За сайн байцгаана уу манай Годл подкастын сонсогчдоо. За энэ удаа хонгороо битээр бас яриагаа үргэлжлүүлээд уулан битээр ярьцлагаа 2 дугаараар ингээд өндөрлцөн байжсэн боловч хонгороогоос дахиж асуултууд гарч ирээд тэгээд ер нь үргэлжлүүлэе гэж бодсон. Яагаад тэгсэн бэ гэвэл хонгороо маань нэгдүгээрт эмч мэрэгчлээ ангаах ухааны ангаахын шинжлэх ухааны төлөөлөл бас ийм хүн байгаа. Хоёрдугаарт гэх юм бол хонгороо маань сэтгэл зүйн нэлээд сонирхдаг. Одоо миний нэлээд олон сургалтуудад сууж исэн. Надад сэтгэл зүйн талаар бас нэлээд их юм асуудаг. Зүүм уулзалтан дээр ч гэсэн бид нар зөвхөн хувийн амьдралаа яриад ичлэл хийгээд зогсох төдийгүй одоо хонгороо бол нэлээд намайг тийм сэтгэл зүйн талаас их сорил болдог түлхэц болж өгдөг ч юм уу тийм хүн маань байгаа. Дахиж ярьцлага үргэлжлүүлэхдээ надад илгээсэн асуултууд нь бол нэлээд сэтгэл зүйн мэрэгжлийн чиг хандлагатай гэж хэлмээр юм уу да. Тэгэхээр зэрэг одоо бусад ярилцсан ээж нар маань оролцогчд маань гомдохгүй байхаа гэж бодож байна. Тэр талаас намайг нэлээд яриулахыг оролцсон тийм асуултууд байсан. Тэгээд мэдээж хэрэг би бүх асуултуудыг биш одоо нэг цөөн хідэн асуултыг сонгоод хариулъя гэд ингэсэн байгаа. За тэгээд хонгороо хоёулаа яриагаа эхлэе. Сайн байцгаана уу? Годл подкастын сонсогч нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Миний дахиад хүсэлтийг хүлээж авч дахин ярилцгаар болсон багштай маш их баярлалаа. Тэгээд би хамгийн түрүүнд багшаасаа яг хэлснээр одоо сэтгэл зүйн олон урсгал чиглэлүүдийн талаар тэгээд яг энэ багшийн яг өөрийн баримтлагдаг сэтгэл судлалын одоо чиглэлийн талаар би асуухыг аягүй хүсэж байна. Яа тэгэхээр манад одоо бол хүн болгоно сэтгэл зүйн эрүүл мэнд гэж яриад байгаа боловч яг үнэхээр тэр хүмүүс ойлгож байгаа юу бас яг бүх зүйлээ мэдэж хийж байгаа юу гэдэг дээр нь би их эргэлздэг. Тэгээд тийм болохоор багшаасаа энэ сэтгэл зүйн олон урсгал чиглэлүүдийн талаар өөрийнхөө баримтлагдаг гол одоо чиглэлээ биднэрт тэлж өгөөч гэж хүсэж байна. За тэгэхээр хонгороо би одоо урьдчилаад бас нэг юм хэлчмээр байна. Яагаад гэвэл нөгөө чиний яг хүсэж байгаа хариултуудыг би өгөхгүй байж магадгүй. Ер нь тийм бодоод тахад би ер нь гол сэтгүүл байхдаа ч гэсэн тэрний дараа би ярьцлага хийж явахдаа өөрөө бас ярьцлага өгч явахдаа ч гэсэн ер нь яг тухайн хүнийхээ хүссэн асуултыг тавьдгүй ч юм уу хүссэн хариултыг би бас өгдөггүй байсан байх. Одоо ч гэсэн би яг тэр зарчмаас баримтлана яг ярихыг одоо хүсэж байгаа. Миний ярьсан зүйл бусдад тустай байна гэсэн зүйлийг л би яриа шүү хонгороо. Тэгэхээр зэрэг магадгүй зарим үед бол чиний асуултыг чи ойлгохгүй ч байгаа юм шиг эсвэл одоо зөрөөд те өөр юм яриад байгаа юм шиг санагдчих магадгүй шүү. За тэгэхээр зэрэг мэдээч хэрэг сэтгэл зүй өөрөө маш сонирхолтой шинжлэх ухаан. Энд бусад бүх одоо шинжлэх ухаануудын адил энэ олон урсгал үзэл санаанууд нь хоорондоо адилгүй байдаг. Зарим тохиолдолд зөрчилтэй нэг нь нөгөөгөө бүр үгүйсгсэн юм шиг ийм байдаг. Ер нь бол альва одоо шинжлэх ухаанч бай, урлагч бай, шашинч бай тий ямар урсгал вэ? Ямар үзэл санаа вэ? Ямар одоо энэ дотроо ямар одоо измиг баримталж гин гэдэг бол хамгийн гол зүйл биш. Би өөрөө нөгөө нэг бас урлаг судлаач хонгороо чи мэднэ тий одоо урлагийнханд ийм үг байдаг тий одоо изм ярьж эхэлсэн цагт урлаг мөхнөө гэж тийм үү. Тэгэхээр чин одоо мэдээж хэрэг биднэрт онлын мэдлэг хэрэгтэй. Тухайн одоо зүйл маань яг юуны тухай өгүүлж гин одоо харьцангуй тэр тухайн шинжлэх ухааныхаа үднээс зүг байна уу буруу байна уу гэж хэмжүүр тавихын тулд мэдээж хэрэг тодорхой нэршил тий энэ энүүгээрээ бусдаас ялгаатай энэ нь бол тийм юм хэлнэ гэсэн зүйлс байдаг боловч хит энүүгээр ингээд хөөцөлдөөд эхлэнгүүт тэнд нөгөө нэг бидний ярьдаг сэтгэл зүйн тоглогдож эхэлдэг. Одоо бид нар тэрийг илүү их ярьснараа, илүү их мэрэгжлийн одоо хэллэгүүдийг хэлснээрээ ч байдаг юм уу? Тэ одоо илүү бусдад таалагдах, үнэлэгдэх ч юм уу? Нэр томьёог одоо сүрхий эзэмссэн хүмүүс рүү одоо маас нь хуйлрах маягийн тэ яг бодит үйлдэлийг одоо ямар нэгэн тэр нэг онлын төрчин хэллэгч байдаг юм уу? Томьёол байдаг ч юм уу? Тодорхойлтгүйгээр хийж байгаа хүмүүсийг болохоор жоохон дорд үзэх юм уу энэ хандлага уулаасаа одоо дэлхийд аяр түгээмэл байдаг шүү дээ тий. Сэтгэл зүйд ер нь одоо энэ тогоонд буцалж байгаа мэрэгчлэнүүдийн тал нь хүмүүсийг алж яадаг, тал нь аварж яадаг гэж тий. Тэр нэг алдартай сэтгэл зүйч хэлсэн үг байдаг. Энэ бол ганцхан сэтгэл зүйд хамаатай биш. Ерөөсөө л дэлхийд аяар бүх одоо нийгмийн бүх салбар, бүх шинжлэх ухаанд уулаасаа л одоо тэр эрдэмтэн судлаач одоо юу байдгийг те тэр хүмүүсийн тал нь алж яадаг, тал нь аварж яадаг штеп. Би тэгэхээр зэрэг би одоо бүх измүүдээс ч юм уу одоо хамгийн сайн муу гэж ярих боломжгүй. Одоо би зүгээр өөрийнхөө яг эснийг бас биш те хонгороо одоо үдсэн юмнуудаа ярих юм бол бас нөгөө их адаггүй юм болно.
яг одоо лекц сургалтандаа миний одоо түлхүү баримтлагдаг чиг хандлагуудын талаар хэлье. За хамгийн түрүүн болохоор транзактны анализ гэж байгаа тийм. Энэ бол психоанализын одоо нэг салбар тийм нэг урсгал гэж хэлж болно. Энэ бол хүмүүсийн харилцаан дээр тулгуурласан одоо тэр энэ шинжилгээ ухааны одоо урсгалын нэгж ойлголт нь бол харилцаа л байх гэдэг тийм хүмүүсийн харилцаа. За тэгэхээр хүн өөрөө бие дааж мэдэрч болно, сэтгэж болно, шийдвэр гаргаж болно, бүр гаргах ч ёстой. Түүнийгээ илэрхийлэх бүрэн чадвартай. Тэгээд одоо өөрийнхөө оролцож байгаа харилцаануудыг өөрөө сонгох, сайжруулах, харилцаагаа зогсоох тэр байдлаараа одоо өөрийнхөө амьдралын чадварыг бүрэн дээшлүүлэх одоо энэ бүх хариуцлагыг одоо хүн өөрөө даах ёстой гэсэн үндсэн үзэл баримтлалтай байдаг. За тэгэхээр зэрэг энэ дотор нөгөө бидний байнга сургалтын дээр ярьдаг нөгөө сэтгэл зүйн 3 төлөв байдал те. Тэгээд нөгөө амьдралын зохиолыг их түлхүү баримталдаг гэсэн үг. Одоо энэ урсгалын эцэг нь бол эрг бэрнэ. Би одоо нөгөө байнга ярьдаг те. За дараагийн урсгал болохоор зэрэг нөгөө гэр бүл тогтолцооны тавилт. За тайлал гэж хэлсэн ч болно. Энэ бол маш олон дэд салаатай. Би бол Берт Хеллингерийн урсгалыг баримталдаг. Энэ урсгалын онцлог гэх юм бол хүнийг дангаар нь авч юусоо үздэггүй. Тэр гэр бүлийнх нь бүтэц дотор нөгөө тухайн гэр бүлийг ч гэсэн тэр удмын тогтолцооны бүтэц дотор ингэж авч үздэг. Одоо тухайн хүнийг бол асуудлыг шийдэхийн тулд зайлшгүй тэр хүний эцэг их ямар байсан, эцэгтэй ямар харилцаатай, тэр удамд ямар шинж тэмдэг ингэж үе залгамжилж явж гин. Одоо бидний хэлээр бол мууг нь бид нар одоо удмын хараал гэж хэлээд байгаа шүү дээ. Тэр чинь бол ерөөсөө л шинжлэх ухааны хэлээр бол удам бол өв дамжигдж байгаа тэр муу шин чанаруудыг хэлж байгаа тий. За нөгөө талаасаа гэх юм бол удмын одоо эерэг гинжин урвал тий. Тэгэхээр зэрэг энийг ингэж авч үздэг тогтолцоо байгаа шүү. За тэгэхээр зэрэг энийг бол яг тусны шинжлэх ухаан гэж үздэггүй. Ер нь бол эдгээр дандаа хавсраг ухаан гэж үзэж байгаа тий. Энэ сэтгэл зүйн тавилтыг бол одоо би одоохондоо хийж эхлэегүй байгаа. Ерөөсөө сэтгэл зүйн бүх сэтгэл засал тий ямар ч урсгалын бай, ямар ч үзэл баримтлалын бай сэтгэл заслыг зөвхөн одоо дипломын боловсролтой хүн гэдэг юм уу, эрдмийн зэрэг цол хамгаалсан би доктор нь болсон ч гэдэг юм уу, эсвэл би одоо багшилдаг профессор болсон ч гэдэг юм уу, ийм хүмүүс хийдэггүй. Онлын мэдлэг байсан ч гэсэн тэр хүн зайлшгүй одоо энэ чиглэлээрээ 10-аас доошгүй жил ажилласан тодорхой тооны одоо үйлчлүүлэгч нарт хүрч ажилласан одоо тэр туршлага дээр нь улбалаад тэр хүмүүст дараагийн одоо тийм гүнзгий сэтгэл заслыг хийх эрхийг өгдөг байгаа. За миний хувьд бол одоо энэ жилийн тоо бол хараахан гүйцээгүй байгаа учраас би аль биесээр энэ сэтгэл тавилтыг хийж эхлэегүй байгаа боловч би сургалтандаа онлайн байдлаар энийг хэрэглэдэг. Хонгороо чи өөрөө мэднэ те сэтгэлийн дасгал одоо янз бүрийн богино трансууд байдаг юм уу, ховс хэлбэрээр бол энийг би ашигладаг. За асуулт хариулт хэлбэрээр ч юм уу те ашигладаг байгаа. За тэгээд мэдээч хэрэг нөгөө Юнгийн аналитик сэтгэл зүг баримталдаг. За эндээс нөгөө зүүдний философи, символизм, за харааны дүрслэлийг одоо уран дүрслэлийг арга барилынхаа нэг хэсэг болгож байгаа. За тэгэхээр би өөрөө энэ бүх урсгал чиглэлийг одоо ухамсартайгаар сонгосноо гэвэл бас үгүй юм л да. За би өөрөө эхлээд сонирхогчийн хуваар өөрийнхөө одоо асуудлыг шийдэх гэж анх сэтгэл зүй сонирхоод эхэлж хагаад биний хоёр одоо урсгал нь бол надад их тус болж исэн. Дараа нь би одоо яг аль биесээр мэрэгжлийн сэтгэл зүй рүү орж эхлэх үед одоо миний багш би дандаа энэ урсгалуудын хүмүүст одоо ингээд шав орсон байдаг. Дараа нь ингээд эргээд харахад би баг ухамсаргүйгээр юм хөтлөгдөд яваад исэн юм шиг ингээд яалтчгүй одоо энэ чиглэлийн багш нарын ингээд шав болцсон байдаг. Миний энэ баримталж байгаа чиглэлүүд бол тийм абстракт сэтгэл зүй биш шүү дээ, тий дандаа хэрэглээний сэтгэл судлалын урсгалууд байгаа. Мэдээж хэрэг сэтгэл зүйч болгон сэтгэл судлаач болгон өөрийнхөө ямар нэгэн юмыг одоо өөрийнхөө үзэл санааг бол баяжуулж яадаг. Тэрнээс биш зүгээр л ингээл багш нарынхаа ярьсныг аваад өөрөөрөө дамжуулж ярих биш те. Нөгөө номонд тэртээ тэргүй одоо энэ миний ярьж байгаа бүх зүйлс цахимд байдаг. Цаасан хэвлэлүүдээр байдаг. Одоо хүний хэрэгжилж болох бүх суугаар энэ шинжлэх ухааны бүх мэдээллүүд ил байгаа. Тэгэхэд миний зүгээс одоо нэмж баяжуулсан гэж хэлэхээр зэрэг айгүй том дуурсан болчихно. Зүгээр би дутаж явдаг энэ 10 жилийн хугацаанд анзаарсан нэг зүйл гэх юм бол ер нь сэтгэл зүй яаж супер байсан ерөөсөө дангаараа төгс биш байгаад байгаа байхгүй. Энийг сэтгэл зүйч нар өөрснөө хэлдэг. Жишээлх юм бол Юнг ч өөрөө пастрын хүү шүү дээ тий. Шинжлэхч урсгалын хэдийн пастрын хүү байгаад байгаа. Өөрөө шашинлаг хүн гэж би харж байгаа тий. Буддизмыг нэлээд сонирхдаг. Зарим одоо тэр
яг бие даасан шинжлэх ухааны үг бүтээл гэхээсээ илүү одоо амьдралынхаа төгсгөлд ингээд бичижсэн тэр номнууд байгаа, тэнд байгаа тэр бодролт эссенүүд энэ тэрийг харах юм бол нэлээд тийм буддист маягийн гэх юм уу те мэдгдлүүд байх шиг надад санагддаг. Хелингер болохоор зэрэг бүр католик гэр бүлд төрсөн. Өөрөө бүр ингээд ламын сахил аваад ажиллаж исэн хүн байгаа штеп. За Берн болохоор зэрэг Орос гаралтай өвнө алдарны шашинтай ийм хүмүүс байгаа. Одоо яг энэ нөгөө миний баримтлагдаг урсгалын гол толгой эцгүүд одоо гэж хэлэх юм бол тий. За миний багш нар бол хвчлэн Орос, Германд амьдардаг тийм Орос гаралтай хүмүүс байдаг. За тэгээд тэдний донд буддистууд бас их олон байдаг. За багш нар маань бас хэлдэг. Ер нь бол энэ сэтгэл зүй бол хүний сэтгэлийн тодорхой давхаргуудад хүрнэ. Одоо сэтгэл мэдрэлийн тогтолцоо, сэтгэц энэ төр гэдээ ярих юм бол тодорхой давхаргуудад хүрдэг. За тодорхой хэмжээгээр хязгаарлагдмал онол гэж багш нар маань хэлдэг. За тэгээд тийм ч учраас одоо тэр тухайн мэрэгжлийн боловсролоос гадна амьдралын туршлага, за ертөнцийн хуулийн мэдлэг те ер нь тэр тухайн мэрэгчлэлний итгэл үнэмшилгүйгээр үр дүн багтай байдаг. За энийг бол би өстой үнэн гэж бодож байгаа. Сэтгэл засалч нарыг одоо хүмүүст яг ингэж тулж ажиллаж байгаа практик сэтгэл зүйчдийн одоо хэрэглээний сэтгэл судлаач нарыг ингээд үзэх юм бол нас заадаг. Одоо зөвхөн сургууль төгсөөл боловсролын эзэмсэн одоо би сэтгэл зүйч, одоо би сургуульд ажиллана, тэнд ажиллана гэдэг жишээлбэл одоо зөвшөөрдөггүй те. Тухайн мэрэгчлэрээ тасралтгүй ажилласан хүмүүнлэгийн салбарт болон одоо олон нийтийн салбар, нийгмийн ажилтан маягаар байдаг юм уу те, олон нийттэй харилцах хэлбэрээр байдаг юм уу, ямар ч байсан хүмүүстэй доотл нь 10-аад жил ажилласан хүмүүсийг дараа нь одоо тэр сэтгэл зүйн практикт ажиллахыг зөвшөөрдөг байх жишээтэй те. Байна штэ. Тэгээд энэс гадна одоо квантын физик гэдэг юм уу, философи, за шалтгаан үрийн хууль, за одоо шашны хэлээр хэлэх юм бол үлийн үргэл хэлчихэл да тий. Энэ үзэл санаагүйгээр бид нар ерөөсөө хүнд туслах боломжгүй байгаа байхгүй. Тэрнээс зөвхөн одоо ингээл сэтгэл зүйн одоо оноллыг яриад одоо баахан ийзмүүдийг эзэмшээд бусад одоо саяын би нэрлсэн эдгээр зүйлс хэрвээ байхгүй байх юм бол тэр хүн хүнд тусалж чадахгүй. Мэргэжилтэн маань зүгээр супер сайн мэргэжилтэн байж болно л өөрөө судалгаагаа хийгээд явдаг санжуу, эрдэм шинжилгээний ажил хийдэг санжуу, одоо сургууль багшилдаг санжуу те тэрнээс биш яг боддоор хүнд туслахад жоохон төвөгтэй. Тэгэл хүнд тусалдгүй юм бол одоо сэтгэл зүй гэж байх хэрэггүй болчих гээд шүү дээ тий. Энэ бол хамгийн одоо яг нэг эмч багш нартай адилхан яг л одоо хамгийн хүнд тусалдаг мэргэжилтэй. Ер нь бол яг бусдын мэдрэмжийг өөрөөрөө ингэж давтан мэдэрч чаддаг тэр чадвар бол ерөөсөө одоо миний нэрлээд байгаа чадваруудын суурьнд нь байх хэвээр. Одоо ямар ч онолыг үзсэн те квантын физикийг ч үздэг бай, философиг ч үздэг бай. За тэр шалтгаан үрийн хууль, за мэдээж хэрэг тэр мэргэжлийнхээ нөгөө олон урсгал чиглэл, за тэгэл хангаах ухааны үүднээс нөгөө клиник сэтгэл судлал эднийг үзэн штэ те. Тэр нь хамгийн гол нь нөгөө бусдын мэдрэмжийг мэдрэх, бусдын зовлонг нэмэглэх, бусдын асуудлыг шийдэх гэсэн энэ мэдрэмжийн туршлага байхгүй гарч байгаа учраас дутагдaltaй болчих гээд байдаг. Багштаа маш их баярлалаа. Яг миний ингээд нөө бодож ирснээс гөр хав илүү тийм гоё цогцтой хариулт өглөө. Яа тэгэхээр яг нөө изм ярьж байгаа хүмүүс яг тоглолт хийдгээ гэдэг дээр нь бүр энийг яг хүмүүс энэ дээр нөгөө өөрийгөө одоо илүү гэдгээ мэдрүүлэх гэдэг яг хүнд яг тийм ойлголт өгөх ч юм уу яг туслах санаатай биш би та нараас илүү гэсэн мэдрэмжийг ч юм уу би нэг жоохон ном уншсан гэдэг тийм мэдрэмжийг л төрүүлдэг юм байна гэж би сая яг бодлоо. Тэгээд тэрнээс гадна нэг ийм юм байдаг хонгороо. Одоо жишээлх юм бол эрг бэрний үзэл санаа за одоо их хүчээ авсан 70 80 он гэж ярил л да. За яг 60 оноос эхлээд эхэлсэн ч гэдэг юм уу. За тэгэхэд одоо тэр үед л одоо энэ нөгөө нэг дотор хөөхөд халамжтай их насан туршиж гэл энэ сэтгэлийн төлөв байдлуудын тухай ойлголт байсаар л байсан шүү дээ тий. Яг нь Монголд энэ талаар урд нь ярьж ирсэн хүмүүс бол мэдээж байсан л баг. Тэрээс би анх удаа энэ талаар ярьсан гэж хэлэх юм бол одоо хийс хэрэг болно. Би сонсоогүй байж болно шүү дээ. За тэгтээ яг нөгөө хамгийн тод чанга дуурсан энэ талаар одоо ингэж лекцүүд уншаад сургалтууд хийгээд ингэж явж байгаа нь би тий. Миний сургалтуудад суугаад за ингээд нэг ийм нэг дотор хүүхэд гэж байдаг ийм гурван төлөв байдаг юм байна. Ялангуяа дотор хүүхэд гэж одоо яриад байгаа энэ талаар сургалт хийгээд байгаа 10 гаруй хүмүүс байна. За би одоо нөгөө дараах бусад энэ сэтгэл зүйн төлөв байдлууд дээр тулгуурсан нөгөө гэрэл зүйд сургалтаа хийгээгүй байна л та. Би бол дотор хүүхдийн талаар нэлээх ярьдаг тий. За тэгээд би нөгөө хүмүүсийг бас гайхаад байдаг нь тэрнээс миний ярьснаас илүү зүйлийг ерөөсөө ярихгүй байгаа байхгүй. Хэрвээ тэр хүмүүс үнэхээр одоо сургууль соёлын төгссөн, бэлтгэгдсэн сэтгэл судлаач нар юм бол
яагаад миний ярьснаас өөр зүйлийг ярьдгүй юм бэ? Яг миний одоо би тэр бүх сургалтууд эднэрийг ингээд манай одоо багийнхан туслахууд эднэр ингээд үздэг те. Яг л миний ярьсан зүйлд хүрээл ингээд зогсож байгаа. Тэгээ би боддгийн намайг гэрэл өдөр сургалт хийсний дараа одоо халамжт их насан турш гэж ярьсан нэлээд нөхдөд гарч ирэх байх л та те. Тэгэхээр зэрэг ганцхан одоо тэр нэг дотор хүүхэд гэж нэг мэрэгжлийн нэр томьёо ч юм уу за халамжт их ч гэдэг юм уу за одоо мэдгүй юу гэж ярьдаг юм байгаа амьдралын зохиол энэ төр гэж бас яриад идэг болсон байна тий. Тэр хүмүүст ярихаас гадна шийдэл байх хэрэгтэй байхгүй юу? За энэ асуудлыг одоо та дотор хүүхдтэй асуудалтай байгаа бол би тэрийг ингэж шийднэ. Ийм аргаар шийднэ. За надад миний одоо шийдэх суурь бааз нь энэ байна. Миний боловсруулсан одоо лекцүүд байна, ном байна, хичнээн ном байна. Миний хийсэн эрдэм шинжилгээний ажил ийм байна. За миний одоо явуулж байгаа ийм сургалтууд ингэж шийднэ гэсэн юм. Яг одоо шинжлэх ухаанч ийм зүйлсүүд байдаггүй. Тэгээд зарим талаараа нөгөө хүмүүс маань үннийг ярьж байгаа хүнд бол хязгаар байдаг те хонгороо би энэ талаар дандаа ярьдаг те үннийг ярьж байгаа хүн бол энийг ярьж болно, энийг ярьж болохгүй, ингүүл худлаа болчихно гэсэн хязгаар дотор тоглолдог тийм үү? Худлаа ярьж байгаа юм уу сэтгэл зүйн тоглоом тоглож байгаа юмд ямар ч хязгаар байдаггүй. Тэр хүмүүс бол ёстой нөгөө хамрын дор харахаа гэдэг шиг ингээд ёстой айгүй том амлалтуудыг өгөөд 7 хоногийн дотор таны амьдралыг оронгоор нь өөрчлөлт амладаг. Тийшээгээ хүмүүс их бас одоо юу гэдгийг хуйлардаг ч юм уу. Энэ амгалангийнч айгүй ядаргаатай өстой 30 хэдэн лекц сонс гэдэг юм байлээ. Сургалт нь айгүй удаан үргэлжилдэг, айгүй их юм хийлэгдэг, хямраадаг, хэцүү юм байлээ. Айгүй гүн юм байлээ гэж хүмүүс ярьдаг. Гэтэл чин зүгээр айгүй хөнгөн аргаар таны наад өргөсөй чинь би ингээл нэг өдрийн дотор аваад өгье гэж байгаа зөвөрөө хүмүүс бас нэлээх яваад идэм шиг байлээ. Хөнгөн маягаар те айгүй өөдрөг байдлаар өстө бүхнийг амлаад би бол амлалтгүй харин ч эсрэгээр хүмүүсийг жоох айлгадаг те одоо 30 жил 20 жил яг энэ хэв маягаар явчихсан. За тэгээд тэрнээс өмнө аав ээж эмээ өвөө гэд энэ удмын тогтолцоонд өчнөө хэдэн 100-аас тогтохгүй жилээр явчихсан энэ зүйлийг өөрчлөхөд 35 хоног ч гэсэн дөнгөж бид нар эхлэлийн тавиад тэр тогтолцоог гаргуулж эхэлдэг болохоос ерөөсөө цоошин болчихно гэж юу баг байхгүй шүү дээ тийм. Тэгэхээр зэрэг нэг талаасаа зөвхөн нэр томьёо яриад байгаа, амлалт өгөөд байгаа ч юм уу айгу амархан шийдэх гээд байгаа энэ хүмүүс рүү явдаг. Тэгээд нөгөө талаасаа болохоор зэрэг хитрхи бас энгийн хурдан түргэн замыг ингээд харуулад байгаа ч юм уу эсвэл одоо 7 хоногийн сургалт байдаг ч юм уу 7 хоног дотор бид нар юу шийдэх вэ хонгороо ч өөрөө мэдчихэж байгаа шүү дээ 7 хоног дотор бид нар зөвхөн ажиглалтаа л хийж эхэлдэг те одоо анх сургалтанд орж ирсэн хүн бол тэгэхээр чин зэрэг жоохон тийм учир дутагдaltaй л зүйлс болоод байгаа бид нар чинь өөрснөө сэтгэл зүйн тоглоомд маш дуртай хүмүүс хуурагдахтаа маш дуртай үнэн байдалд өөрснөө жоохон дургуул байдаг л да тий аль шав бэлэн болно тэрэнд нь одоо яг тэр төвшнийх нь багш нь таардаг юм чинь тэгээд тухайн хүмүүст хэрэг болж байвал одоо шатчтандаа мэдээж хэрэг одоо хэрэглээний сэтгэл судлаач нар маань ажиллаа хийж лээвэл хүмүүсийн тусын тулд хэрэгтэй л байна л да. Надад ингээд юм зарим төрлийн айц айгүйх байдаг. Одоо жишээлбэл алдаа гарахаас айгүйх айдаг. Тэг өндөрт гарахаас муухай үзүүлэхээс би ингээд айгүй айгаад байдаг. Тэгээ нөгөө айцын талаар ярьдаг болохоор амьдралын зохиол ба төгсгөлийн оронд лекцтэй айгүй дуртай. Өөсийг намайг ярьж байгаа гэж айгүй дуртай. Тэгээд энэ талаар ингээд би гоолн дурсамжууд авахад үзгээр надад яг тийм авсан хүчтэй тийм гэмтэл трама эднэр байхгүй юм шиг санагдаад тэгсэн мөртлөө ингээд айц болохоор айгүй хүчтэй ингээд үе мэдрэгдээд байдаг. Тэгээ би энэ талаар нэг сая энэ чамаас эхлээгүйгээд номын зохиолч Марк Болон гэдэг хүний бичлэгийг YouTube-ээс ингээд санаандгүй олоод сонслоо. Тэгээ тэр хүн ярианда юу гэж хэлсэн бэ гэхээр чиний мэдэрч байгаа зүйлс тэр өөртөө хэлж байгаа үгс одоо чамаас эхэлтэй биш ээ аав ээж өвөө эмээгээс чинь эхэлтэй. Тэр бүхэл одоо шалтгаангүй амиа орлох гээд үйлдэл хийгээд байсан охин эмээгийнхаа энэ сэтгэл зүйн травмыг ДНХ-гээр дамжуулж авсан учраас одоо ингэж ийм үйлдэл гаргасан байна гэдэг ийм сонирхолтой жишээ тэр ярианда дурдчихсан. Тэгээ би хүний ярианаас аав ээжтэйгээ эвлэрэх гэдэг үгээ ингээд ингээд нэг оройроо дөхөж байгаа. Одоо энэ жигийн докторийн бороогоор энийг л хийдэг. Тэгсэн мөртлөө ингээд одоо л нэг ингээд жоохон дөхөх гээд байна. Энийгээ би жоохон ойлгох гээд байна да гэсэн тийм мэдрэмж авсан. Тэгээ бид тэр ярианаас удмын сэтгэл хөдлөлийн дамжуулалт гэдэг үгийг яг ингээд оолт сонсчоод миний одоо энэ одоо тренингээр хийж байгаа энэ өөрчлөлт чинь бол яг зээ охинд чинь хүрнэ. Тэгэл эмээ өвөө чи ямар хүн байсан бэ? Эмээ чи ямар хүн байсан бэ гэж багш асуугаад байсан. Энэ асуултууд бас ийм учиртай байна гэд тренингүүд дээр авдаг. Мэдлгүүдээ би ингээд жоохон яг өөрийн болгож байгаа юм шиг тийм мэдрэмж төрсөн.
Тэгээд энэ талаараа би тантай нөгөө удмын амьдралын зохиол тэгээд тэдний сэтгэл зүйн гэмтэл одоо өвөө эмээгийн сэтгэл зүйн гэмтэл бидний амьдралд өнөөдрийн амьдралд яаж нөлөөлж байна гэдэг талаар би багшаас асуумаар байна. Яагаад тэгэхээр би өөрхөн зарим энэ мэдрэмжүүдийг одоо миний мэдрэмжс энэ одоо удмын дамжуулт баха гэж би бодоод байгаа. Хаамжилж байгаа. За хонгороо тэгэхээр тийм яг нь ер нь бол сэтгэл зүйд тэгж үздэг. За одоо энэ сэтгэл судлалын тэр за түрүүний миний хэлсэн урсгалууд ч гэсэн ер нь тийм зүйл байдаг те бид нар бусдын мэдрэмжийг мэдрэх боломжтой. Ялангуяа Хелингер бол тэгээд байгаа шүү дээ те. Тэр гэр бүл тогтолцооны тавилттай. За энэ одоо мэдрэмж болвол танаа удамд хин нэгэн хүн одоо мэдэржсэн ийм мэдрэмж байна энэ гэдэг ч юм уу те. За гэхдээ би хэрвээ чи санаж байгаа бол хонгороо би сургалтын дээр, лекцэн дээр за чиний мэдэрж байгаа мэдрэмж болвол яг ээж аав чи мэдэрж ийсэн, эмээ өвөө чи мэдэрж ийсэн зүйл гэж хэлдэггүй те. Зүгээр яг тэр гэр бүл тогтолцооны бүхэл бүтэн энэ тогтолцоон дотор за тэнд ямар хүмүүс байсан, ямар энергийн хавтгай байсан бэ гэдгийг авч үзхийн тулд одоо эмээ өвөө аав ээжийн талаар мэдээллийг асуудаг. Эргээд чиний өнөөдрийн энэ энерги чиний одоо бидний мэдрэмж гэдэг чинь тодорхой хэмжээний энерги л үүсгэж байгаа шүү дээ. Энэ энерги чинь чиний тэр охин, ач ох, эрэгтэй хүүхдүүдэд ч гэсэн яг адилхан ингэж нөлөөлнө гэж ярьдаг тийм үү. За харин шалтгаан үрийн хуулиар болвол те хэрвээ уг шалтгаан байх бол үр гарахгүй гэж үздэг. Хэрвээ чи өөрөө хэрэг тариаг болвол тэр үр дагавар нь чамд боловсрохгүй гэж үздэг. Энэ бол философийн диалектикийн хууль те хонгороо. За буддизмын хэллэгээр энийг хэлэх юм бол одоо хийгээгүй үеийн үрийг хизээч хамсахгүй. За хэрвээ ямар нэгэн үйл хийсэн л бол одоо хизээч шамшаагдахгүй. Буюу одоо үрэн заавал гарна. Тэрийг одоо ямар нэгэн заслаар ч юм уу те одоо гадны ямар нэг үйлчлэлээр алга болохгүй, нэгээс нөгөө рүү шилжүүлэхгүй, өөр зүйлээр сольж болохгүй, аргалж болохгүй гэж үздэг. Хэрвээ хийсэн эзэн нь өөрөө тэрийг хамсна. Хэрвээ чи хийгээгүй бол хамсахгүй. Тэгэхээр өнөөдөр бид нар ямар нэгэн зүйлийг мэдэрч байгаа гэсэн үг бол бид нар тэрийг мэдрэх юмаа хийсэн л гэсэн үг. За харин одоо бид нар ямар нэгэн эмээ эсвэл одоо тэр бидний удамд байсан өвөг дээдсийн мэдрэмжийг гэдэг юм уу эсвэл одоо ихэвчлэн бид нар зовиртой мэдрэмжийн талаар л яриад байгаа ш. Тэрнээс бид нар аз жаргал мэдрэх үедээ би эмээгийн аз жаргалыг мэдэрч ин гэж хизээж боддоггүй те. Бид нар дандаа тааруухан юмн дээр л за энэ бол миний хийсэн мэдрэмж биш ээ. Миний хийсэн зүйл биш ээ. Энэ бол одоо тэр ээж аав эмээ өвөө буруутай гэж бодох гээд байдаг. Тэгэхээр зэрэг энэ бол бидний нөгөө нэг хариуцлагаас мултрах гэсэн нэг хэлбэр байх гээд байдаг. Гэхдээ сэтгэл зүй энийг ярьдаг. За энэ дээр би одоо өөр зүйл хэлэх гээд байна шүү дээ тий. Одоо ийм үг байдаг шүү дээ. Урт хөл бүдрэхэд тий өөрөөр хэлбэл эцгийнх нь нүгэл хүүхдийнх нь дээр гарах үйлдэл болчихно. За тэгэхээр эн чинь нөгөө шалтгаан үрийн хуулийг зөрчиж байгаа. Ямар нэгэн шашныг ч юм уу мухар сүсгийг зөрчиж байгаа хэрэг биш. Одоо ямар нэг юмны өрн байж ургац нь гарна тийм үү. Гэтэл чин ургац нь шууд гараад өрн байхгүй хат ургац нь гарч байгаа хэрэг болчих гээд байна шүү дээ тий. Тэгэхээр уулаасаа энэ ертөнцийн энергийн хуулийг одоо шалтгаан үрийн хуулийг зөрчиж байгаа хэрэг болох гээд байна гэсэн үг. Тэгээд хөндлөнгөөс ингээд харахаар чинь зэрэг ямар ч гим зэмгүй хүүхэд нөгөө эцэг эхээ ялыг үүрээд байгаа юм шиг тий шудраг бус явдлын золиос болоод байгаа юм шиг харагдаад байна шүү дээ. Яг хөө сэтгэл зүйн үүднээс энд хийж байгаа тайлбар нь гэх юм бол өнөөдрийн энэ амсаж мэдрээд байгаа зүйлийг амсуулах эцэг эхэд л одоо төрөх шалтгаан байж л гэсэн үг. Одоо тэр мэдрэмжийг амсах тэр нөхцөл байдал хөрсийг одоо дээд зэрэгээр бүрдүүлж байгаа эцэг эхэд л бид нар одоо төрдөг гэсэн үг. Эмээгийн шалтгааныг эмээгийн одоо тэр мэдрэмжийг амсах шалтгаан байсан гэсэн үг. За тэр диалектикийн хуулиар болвол эмээтэй одоо тэр за одоо би жишээлбэл эмээгийнхээ мэдрэмжийг давтаж амсаад байгаа бол эмээ бит хоёрт нэг тийм үйл байна гэсэн үг. Одоо энэ мэдрэмжийг хоёулаа мэдрээд байна гэсэн үг. Тэрнээс эмээгийн мэдрэмжийг би мэдрээд байгаа ш. Эмээ бит хоёр яг нэг мэдрэмжийг мэдрээд байна гэсэн үг. Тэгэхээр зэрэг урд нь бит хоёр хизээ нэгэн цагт одоо нэг зүйлийг л одоо хамтдаа хийж исэн, хувааж хийж исэн, хам хэрэгтнүүд болж исэн, хамсаатнууд болж исэн л гэсэн санаа байгаад байгаа байхгүй юу? За, ер нь бол хамтын үеийн үр гэж байдаг штэ тий. Одоо бид нар энэ дэлхийн даяараа нэг хамтын үеийн үртэй. За, улс үндэстнүүд дотроо одоо жишээлбэл монголчууд нэг хамтын үеийн үртэй, орсууд байт юм уу, украинууд бас тодорхой хамтын үеийн үртэй байгаа. За, нэг тодорхой орон нутгийнхан ч байт юм уу. Жишээлбэл одоо нэг газар үер болоод нөгөө газар үер болохгүй штэ тий. Тэр хүмүүс үерт автах одоо тэр нэг үйл нь байна л гэсэн үг байгаа тийм тий. Тэрнээс биш бүгдээр нь одоо тэхгүй байна тий. За тэгээд нэг гэр бүлийнхэн бол маш гүн гүнзгий хамтын үеийн үртэй.
үйлдэл байгаад идэх те. Тэгээд нэг онгоцонд хамт зорчиж байгаа. Одоо нэг автобусанд ч гэсэн нэг 10 минут хамт явж байгаа хүмүүс ч гэсэн хамтын үйл үртэл одоо байгаад нь шүү дээ тий. Нэг багшийн шавнар одоо тэр сургалтынхаа эднэр ч гэсэн чи өөрөө мэддэг хонгороо тий ингээд яг ийм төстэй их юутай хүмүүс орж ирдэг тий. Одоо тохиолдолтой хувь заяатай ч гэдэг юм уу тий. За нэг ангийнхан энэ төр тий. За удам болвол мэдээж хэрэг хамтын одоо тийм маш том цар хүрээтэй үйлээр ийм холбогдсон хүмүүс байгаа тий. За удамдаа бид нар бас эргэж төрсөн байж болно. За ер нь бол бид нар өөрснөө имээ тэр яриад байгаа имээ чинь би өөрөө ч явсан байж бас магадгүй бид нар одоо аав ээжүүд тэгж хэлдэг үстэй тий. Өө манай тэрний тэмдэгтэй хүүхэд төрсэн энэ гэдэг ч юм уу тий. За тэгэхээр зэрэг хэрвээ бид нар одоо тэр удмынхаа тэр хүнтэй тодорхой үйлээр холбогдоогүй зүгээр л одоо ингээд байж атал хин нэгэн хизээч үзэж хараагүй тэр хүний одоо мэдэрчээсэн одоо тэр амиа орлтыг ч юм уу би мэдрээл энд амиа орлох гээд энэ гэсэн зүйл байхгүй л гэсэн санаа байхгүй юу тий. За тэгээд энэ үйл явцад энэ одоо тогтолцоонд энэ зүй тогтолт тий ямар ч гажуудал байхгүй ямар ч онцгой тохиолдол ямар ч алдаатай тооцоол байхгүй одоо нөгөө алгебра геометри дээр бид нар чинь теорем эдэр үзэхээр за энд нэг ийм онцгой тохиолдол байдаг шүү гэдэг ч юм уу эсвэл аливаа хэлэнд за дөрмийн бус үгнүүд гээд байдаг гэдэг ч юм уу те ийм зүйлс байдаг штэ. Гэтэл яг энэ хуулийн хувьд бол ямар нэгэн тийм дөрмийн бус зүйл гэсэн юм ерөөсөө огт байдаггүй байгаад байгаа байхгүй юу. За хэрвээ тийм юм хэрвээ байдаг байсан бол өдөд дэлхий сүнцэн байгаа шүү дээ. Одоо ямар нэгэн тийм дөрмийн зөрчил гараад тий эсвэл одоо хэрвээ тийм онцгой тохиолдол нөгөө дөрмөндөө баригддаггүй зүйл байгаа бол одоо энэ ертөнц эвтэрсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энд ямар ч тийм алдаатай тооцоолол ямар нэгэн тийм зүйл ерөөсөө байдаггүй л байх гэдэг нь л да хонгороо. Тэгээд энэ бас нөгөө талаас одоо сэтгэл зүйд яг энийг тайлбарлаж байгаа бас нэг зүйл гэвэл одоо тэр нэг энергийн автгаа байхгүй юу. Одоо жишээлбэл яг манай гэр бүлтэй одоо юу гэдэг аав ээж хитэн хүүхэд гэдэг одоо нэг гэр бүл байна гэж бодъё тий. За тэр гэр бүл чинь өөрөө тэр удам дотроо нэг юм нэг ч хэсэг болж байгаа тий. Удам гэдэг чинь энэ олон нэг ч хэсгүүдээс бүтэж байгаа. За тэр гэр бүлийн энергийн хавтгаад тэр гэр одоо тэнд амьдарч байгаа 5 байна уу 10 байна уу хүмүүсийн хийж байгаа бүх үйл тэр мэдээллийн хавтгаад бичигдэж байгаа. За тэр гэр бүлийн хийсэн зүйлсийн мэдээлэл энэ удмын мэдээллийн хавтгаад бичигдэж байгаа. Бид нар ингээд хоорондоо ингээд салшгүй холбоотой байгаа байхгүй. Хоорондоо уулзж гин үү, уулзахгүй байна уу? Ерөөс хамаахгүй. За тэгээд бид нар тэр хавтгаад ингээд уулаасаа бид нар чинь ингээд тэм дотор чинь ингээд нэг ДНК тий нэг цус ингээд яваад байгаа шүү дээ тий. Тэгэхээр зэрэг бид нар одоо уулаасаа нөгөө бүтэц адилхан одоо тэр далайн дотор байгаа туслууд чинь тийм болонд байгаа тусал энэ болонд байгаа тусалтай уулзахгүй боловч яг нэг бүтцийг л агуулад ингээд явж байгаа тий. Далаад одоо жишээлбэл олон ингээд сүрэг загаснууд явж байгаа л ингээд нэг ингээд чимээ гарахад бүгд ингээд цочоод ингээд зэрэг эргэжээдэг тий. Яг нэг одоо мөчөд тийм үү тэрээс одоо ингээд дамжаад нэг секундын дараа биш байдаг шүү дээ тий. Гэх мэтээр бид нар ингээд тодорхой зүйлсийг тэр хавтгаа дотроо яг адилхан нэг цаг минут одоо яг л синхрон мэдэрч идэг. За тэгэхээр зэрэг тэр нэг зүйл одоо бид нар мэдрээд ийн гэдэг чинь тэр одоо тэр хамтын мэдээлэлтэй ерөнхий мэдээлэлтэй бид нар ингээд холбогдож байна гэж тайлбарладаг. Хэрвээ бид нар энэ одоо олон тайлбаруудыг те одоо сэтгэл судлалын үүднээс, философийн үүднээс, за одоо тэр ямарваа шашны үүднээс гэдэг юм уу те одоо үеийн үүднээс энэ үзэл баримтлалуудыг бид нар маш бодитойгоор зөв ойлгохгүй болвол биднэрт үргэлж хохирогчийн мэдрэмж төрнө. Дандаа л одоо ээж аавыгаа буруутгасан, удмаа буруутгасан. Хэрвээ би өөр удамд төрсөн бол ингэхгүй байсан. Би хэрвээ өөр ээж аавын хүүхэд болсон бол ингэхгүй байсан гэд энэ бодол бол баг хүүхэд болгоны одоо шилжилтийн насанд явж байгаа, өсвөр наснда явж байгаа, ээж аавтаа муудалцж байгаа хүүхэд болгоны толгойд л ийм бодол төрдөг байх тий. За тэгэхээр зэрэг энэ аав ээжид тодорхой шалтгаанаар ирсэн гэдэг зүйл олвол одоо хамгийн чухал байх гэдэг нь шүү дээ тий. Бараг бид нар олвол хүүхэд байхдаа ээж аавтаа гомдоод бараг гуугайг байх та нар намайг төрүүллээ гэж гомддог байсан бол харин ч эсэргээрээ бид нар өөрснөө өөрийнхөө өвлөөр ээж аавгаа сонгож төрдөг болж таарах гэдэг байгаа байхгүй юу? Аливаа зүйлд ингэж зөв үзэл санаагаар хандна гэдэг чинь бид нар сэтгцэн эрүүл мэндэд хамгаалж байгаа гэсэн үг. Хэрвээ тэгэхгүй бол бид нар алхам тутамдаа гомдолтой болж явна. Өөрснийхөө одоо тэр уур хорсол юу гэдгийг те тэр сөрөг одоо мэдрэмжүүдтэй бид нар одоо түлхэгдэж явах болно л гэсэн үг те. Улмаар бид нар одоо
зөвхөн эцэг эхтүүдийг өөр хүмүүсийг тэ өөр удмынхныг магадгүй өөр итгэл үнэмшил өөр үндэснийг ч гэсэн бид нар ингэж үзэн ядах болно гэсэн үг байхгүй. Би тэгвэл энэтэй холбоотой нэг илчлэлтгий би нөгөө тренингийн үеэр ДНХ-гээ шинжилүүлж үзсэн гарал үүслийн мэдхийн тулд тэгээд бичижсэн бах тий. Тэгээд нөгөө багш биччихээгүй би гэхдээ яг нөгөө зургийг тавьчихсан. За би харин нэг санаад чамш санагдчихэв. Тий. Тэгсэн тэн дээр ингээд та ингээ багш аав чинь 50%, ээжигээ өгөөсгөл чи өөрийнхөө 50% өгөөсгнэ гэж тэгсэн чинь яг миний ингээ ДНХ дээр яг ааваас авсан тэдэн хувь, ээжээс авсан тэдэн хувь гэдэг ингээ бүр ялгаад гаргаад өгсөн. Тэгээ тэн дээр би айгуу сонирхолтой мэдчих би бүр 27% солонгос хүн болж таарсан. Би бүр гайхаад хөөх гэж баг л солонгос хүн биш тэгээд үлдсэн буюу одоо 70% дийлэх нь Төв Аз, Монгол, тэгээ 1% Орос, тэгээ 1% Европ, тэгээ бас 1% гайхалтай Хятад. Бид нар Хятад улсыг айгу үзий яддаг гэсэн ген манаас явж байгаа. Тэгээд намайг яг гадаад тахтыг хүмүүс яг тэгдэг байсан бохоо чи ингээд солонгос хүн шиг харагдчихээн гэд. Гүү би Монгол гэд. Тэгээ чи бас Европ юм уу Оросын эрлийн зүг чи юм өөр арай жоохон яг цэвэр Аз биш гэд. Тэгэж хэлээд байсан. Үгүй би өстө Монгол гэж мэдэхгүй юу гэж тэгдэг байсан чинь. Миний яг ДНХ тэгэж гарсан. Тэгээд эндээс бодоод бас ганцхан шинжилгээ ингээл харахад би чинь одоо л тэ цэвэр Монгол гэж омгшоод юм уу эсвэл энэ муусаа хаттууд гэж бас хэлж бас арай болох болж байгаа. Би ч өөрийнхөө нэг үеийг ч гэсэн үзий ядмаар гэлжсэн. Тийм шүү дээ. Ер нь бол миний бодлоор нэгээс ч илүү байх магадaltaй байхгүй. Бид нар ч одоо ингээ хэл зааг хэллээд ингээд оршиж штэ тий. Тэрнээс ч одоо хаа байсан өмнөд Америкийн ч юм уу улс биш шүү дээ тий. Хятад чинь одоо яг ингээд бид нартай хэл залгаа байгаа учраас ер нь бол бид нарт тэр бидний тусанд эзлэх хувь нэгээс илүү байхад бол нэг гайхаад ах юм байхгүй. Уулаасаа цэвэр үндэстэн гэж ханж байхгүй штэ. Тэгээд бидний удамд те одоо ганцхан бид нарт биш ингээд дээшээгээ ингээд үзэх юм бол ер нь маш олон бүрстэ итгэмээргүй бүр гайхмаар олон үндэстний хүмүүс одоо байсан. Бид нар огт мэдэхгүй багш бид нар ч ер нь аав ээж эмээ өвөө завсрээл дээшгээ 5 7 удмыг төрлийг л ингээд мэдчихэж байгаа шүү үеийг те. За гэтэл чин тэрнээс цаашаа бид нар ч одоо 7хон үе байгаа биш шүү дээ бидний удам чинь тийм ээ одоо судлаад л тэр хүртэл явчихад байгаа болохоос ш тэрнээс цаашаа явах юм бол одоо энэ хэдэн зуун жил хэдэн мянган жилээр ингээд үзэх юм бол бүр зах хязгааргүй юм болно шүү дээ. Тэгээ бидний нөгөө сургалтанд миний тавьдаг нэг видео байдаг шүү дээ. Тийм ингээд ертөнцийн сансрын талаар ч юм уу тий гэтэл чин тэнд ингээд манай дэлхийн айгүй өчүүхэн тий энэ сансар гэдэг юм чинь бүр хязгааргүй их байгаа зү. Гэтэл чин одоо дэлхийн тэр баг хумхын тоос шиг байгаа шүү дээ. Тэр одоо орон зайд тий тэгтэл тэр хумхын тоосон дээр байгаа бүр одоо ингээд баг хэмжигдэхээргүй өчүүхэн амьтад одоо бие бинийгээ ингээд мөн биш гэд үзээд тах нь бол одоо жоохон инээдтэй л хэрэг болох гэдэг л да. Одоо нэг өрөөний хойд цонхон дээр байгаа ялаанууд, урд цонхон дээр байгаа ялаануудтайгаа л одоо үзэлцээд байвал одоо энэ нь хэр бодтой, хэр хэрэгтэй зүйл вэ гэж л асуумаар байдаг те. Ер нь хүнд юу хэрэгтэй юм гэхээр бид нарт хамгийн гол нь аз жаргал хэрэгтэй. Ер нь аз жаргалтай байхад аль үндэстний байх, цэвэр байна уу, бохир байна уу, эрлиц сурлиц байх бол ер нь нэх одоо гол биш те. Тэгээд чиний одоо аз жаргалд тийм одоо чухал биш сэдвүүдэд эрчим хүчээ зарцуулах бол ер нь хэрэггүй. Харин зүгээр одоо бидний энэ оршин байгаа хэл хязгаар, бидний амьдарч байгаа Монгол эх орны минь хэл тусгаар тогтмол байдаг ч юм уу эсвэл соёл уламжлал энийг хамгаалах, дээдлэх гэдэг бол харин одоо шал өөр ойлголт л таа. Тийм. Би энэ сая сүүлд Монголд ирээд надад ингээ хамгийн түрүүнд анзаарчихсан зүйлс болохоор манай монголчууд аягүй тэмцэгч юм байна л гэж би ер нь бодлоо анзаарлаа. Ер нь ингээл юуны ч төлөөс хамаг ерөөс л босъё тэмцээл гэсэн хүмүүс тэгээд би яг одоо за евро босгож байгаа бол гэл тэгэхээр ер нь анзаараад хахад яг одоо тэмцэх юмд баг хамаагүй зүгээр л тэмцэх нь л гол юм шиг тийм сэтгэл зүй ингээд айгүйх анзаарчихсан. Би ингээ бодоод гайхаад энэ тэмцэгчд одоо дотоод сэтгэлийн асуудлаа асгаад байна уу? Үнэхээр утгыг ойлгож тэмцэж байгаа юм болов уу? Би одоо эх орныхоо төлөө тэмцэн гэх юм бол би жишээлбэл ажлаа сайн хийх л гэж бас ер нь бодоод байгаа шүү дээ. Одоо
төрийн албанд ажилтдаг юм уу те төрийн албаны ажлыг сайн хийдэг юм уу гэдэг ч юм уу. Тэр талаар бодож байгаа. Тэгээд та бидэнд энэ тэмцэгч нарын дотоод сэтгэлийн асуудал энэ дотоод сэтгэл зүйн нь юу нь ямар шүү гэдэг юм болоо. Би бол заримдаа бас жоохон эргэлзээл гэдэг энэ хүмүүстээ ямар хүмүүс тэмцээд байна. За ер нь бол тэмцэл олон утга санаатай байж болно тий. За яг хоёр утгын гол утгыг хоёулаа аваад үзье л да. За эхлээд хэрвээ тэмцлийг одоо ямар нэгэн зүйлийг устгах тий гэдэг утгаар нь авч үзэх юм бол бидний хийх одоо цорын ганц тэмцэл бол одоо өөрийнхөө сэтгэлд байгаа тэр гэмт бодлуудтай гэдэг юм уу тий өөрийн одоо чамайг намайг одоо алстаа зовлонд хүргэх тэр өөрийнхөө дотоодын сул талуудтайгаа л бид нар тэмцэх ёстой. Утгах зүйлээ одоо дайн байлдаан тулаан гэдэг утгаар нь авч үзэх юм бол тийм үү. За харин одоо тэрнээс бусдаар одоо бусад бүх хэлбэрийн гадагшаага тэмцэж байгаа тий тэр одоо тэмцэгчд бол дандаа зовлонтой хүмүүс байдаг. Сэтгэл зүйн асуудалтай хүмүүс байдаг. За харин тэмцлийг хэрвээ хамгаалт гэж үзэх юм бол түрүү би хэлсэн тий одоо юу гэдгийг эх орныхоо төлөө байдаг ч юм уу, боолчлолын эсрэг, хүчирхийллийн эсрэг ч юм уу тий одоо өөрийгөө хамгаалж одоо намайг хэрвээ хин нэгэн хүчирхийлэх гээд ямар нэгэн нийгмийн тогтолцоо ч юм уу хүчирхийлэх гээд байвал би тэрний эсрэг тэмцэн шүү дээ тийм үү. За одоо тэгтээ тэр чинь өөрийгөө хамгаалах гэсэн сэтлэр байх гэдэг шүү дээ тийм. Тэрнээс зүгээр л байж байгаа л одоо тэр нийгмийн үзэл санаатай ч юм уу тэмцээд нэг гэсэн үг биш байх гэдэг. Бүх юмд сэтэл ерөөс хамгийн чухал байгаа байхгүй юу? Би юуны төлөө тий юуг устгах гэдэг юуны эсрэг байна. Би юугаа хамгаалаад байна гэх мэтийн одоо зүйлс байна. Эдний хамгийн цааталт нь одоо сэтэл байгаад байгаа. За одоо жишээлх юм бол хонгороо одоо энэ улс төрчид гарч ирэхдээ бүгдээрээ ямар нэгэн тэмцлэр гарч ирдэг. Би тийм юмыг устгана, эсвэл тийм юмыг хамгаална. Энэтэй би ерөөсөө эвлэрэхгүй, за авилгалын эсрэг байдаг ч юм уу, гэмт хэрэг байдаг ч юм уу, эсвэл одоо юу гэх юм маф сүлжээ гэмт хэрэгүүд байдаг ч юм уу. Шудраг бус тогтолцоо, эсвэл нийгмийн ядуурл, оюуны хоосрол ч юм уу ямар нэг юмтай бүгдээр тэмцэнэ гэж гарч ирдэг тийм. Энэ бол ганцхан Монгол биш шүү. Ерөөсөө дэлхийд даяар дэлхийн одоо бүх улс төрчид ингэж гарч ирдэг. За хэрвээ тэр яриад байгаа шиг тэр хүмүүс үнэхээр тэгж тэмцэн бол дэлхийн өнөөдөр юм байхгүй шүү. Одоо дэлхийн чинь үдээд баг диваач бурхны орн болсон байх байлгүй дээ тий. Тэгэхээр зэрэг энд нэг худлаа юм яваад тий. Эсвэл тэр хүмүүс худлаа яриад байна. Эсвэл одоо тэр тэмцэл гэд нэрлээд байгаа зүйл нь одоо үнэхээр тэмцэл биш байна л гэсэн үг тийм үү. Дундаж сэтгэл зүйчтэй. За бүр амар лут ундаг мэрэгчлэлтэн биш. Ер нь дундаж сэтгэл зүйч. Дундаж одоо транс аналитик байна гэж үзье. Тэгэхээр тэр бол хүний зовлонг болвол ингээл ярилцаал мэднэ, хараал мэднэ тий. Тэр хүнд за энэ хүнд бол ийм зовлон байна. За баг өөрөөс нь яриулахгүйгээр энэ хүний гэр бүлд удамд ийм асуудал байсан байна гэдгийг шууд тодорхойлж чадна. Тэр хүний одоо бие авч явж байгаа байдал, ярьж байгаа байдал ер нь одоо ингээл дундад сэтгэл зүйч бол тэрийг шууд тодорхойлж чадна. За сайн сэтгэл зүйчийн хувьд бол бүр ярих юм байхгүй. Ер нь бол баг итгэмээргүй ичэд гэмээр зүйлсийг бол хийж чадна тий. За өөр мэрэгчлэлтийн хувьд ч гэсэн адилхан шүү дээ. За одоо сайн аудитор бол одоо юу ч вэ илрүүлнэ тийм үү? Одоо санхүүгээж бай одоо юу гэдгийг тий асуудлуудыг бол илрүүлээл гаргаад ирнэ. За одоо хуульч мөрдөгч одоо юу гэдгийг тагнуулч шүүх цагдаагийнхан бол юу ч илрүүлнэ шүү дээ хонгороо. Одоо Монголын баг ингээл жирийн цагтаа, жирийн одоо ингээл хамгийн анхан шатны мөрдөн байцаагч нар айгүй мундаг. Тэд нар бид нарыг одоо чип дээрийг очиод ярихад баг ингээл мэднэ тийм үү. За гэтэл чин бид нар нөгөө сургалтаар үздэг нөгөө Матач гэдэг кино байдаг тий. Одоо нөгөө хүний хулгай тий, бэлгийн хүчирхийллийн сүлжээг ингээ харуулсан тий. За тэр чин бодит үйл явдал шүү дээ тийм үү. За тэгэхээр зэрэг тэр ингээд гэмт хэрэг яагаад илэрхгүй байгааг ингээ харуулдаг штэ тий. Гэтэл тэрийг ингээд улаасаа л бүгдээрээ ил үйдэг тий. Бүгдээрээ мэдчихэдэг. Зүгээр илрүүлэх сонирхол байхгүй. Уулаасаа одоо хэрвээ тэр энэ бидний яриад байгаа энэ тэмцлүүд үнэн бол тий. Авилгатай тэмцэж байдаг юм уу? Эсвэл эх орны эсрэг тэр эдийн засгийн гэмт хэрэгүүдэд тэмцэл бол аль эрт одоо үр дүнгээ өгөхөөс штэ. Одоо наад захын мэрэгчлэнүүд нь ийм байж ахт чинь болвол одоо ингээд бүхэл бүтэн улс орны энэ олон тогтолцоонууд одоо энэ бүхний эсрэг тэмцээд барахгүй байх гэж байхгүй шүү дээ хонгороо. Тэгэхээр зэрэг энд тийм нэг худлаа зүйл байгаад байна гэдэг нь бол ойлгомжтой шүү дээ тий.
За зүгээр ихэнх яг анх гарч ирж байхдаа ч юм уу одоо миний бодлоор энэ талбай дээр байхад бол үнэн байдаг байх гэж боддог. За тэгээд тэрнээс дээшлээл тэр нэг байшин руу ороод явчихараа л биш болоод явчих шиг санагддаг шүү дээ. Энийг бид нар мэдчих хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол одоо тэр тэмцэгчд өөрснөө ч гэсэн за би үнэхээр үнэн тэмцээд байна уу? Эсвэл одоо энд миний дотоодын сэтгэл зүйн асуудал гарч ирээд байна уу гэдэг ч юм аа. За одоо тэр даган тэмцэж байгаа хүмүүс ч юм уу, урайлганд нь ороод явж байгаа хүмүүс ч гэсэн одоо тэрийг мэдэх ёстой. За заавал одоо тэр гадны тэмцлээс гадна бид нар гэр бүл дотор зөндөө тэмцэл хийдэг штэ тий. Хүүхдийнхээ одоо буруу зүйлстэй тэмцэн, нөхрийнхөө ааш авиртай тэмцэн, хад мууцтайгаа тэмцэн, аав ээжтэйгээ тэмцэн. Тэгэхээр зэрэг энэ бүх тэмцлийнхээ цаад одоо сэтгэлийг бид нар мэдэх ёстой. За тэгэл хэрвээ бид нар энийг мэдэхгүй байгаа бол нөгөө хийсвэр төсөөлөлтөд автаад за янз бүрийн бодит бус мэдрэмжүүдээр бодит бус одоо дурсамжуудаарч гэдэг юм уу бид нар нөгөө алдаатай зүйлс хийх байхгүй юу? Тийм би сая нэг хэд хоногийн өмнө нэг 2000 оны Memento буюу сануулга гэдэг кино үзлээ. Тэгэхээр тэр киноны бас гол дүр нь ийм богино хугацааны ой санамжтай тэгээд болсон гэмтлийн улмаас тэгээд эхнэрийнхээ өшөөг авах юм зоригтой ийм хүн байсан. Тэгээд тэр хүнийг би болохоор яг хоо киноны эхэнд би өөрөө юу гэж бодсон гэхээр за эхнэрийнхээ өшөөг авч байгаа бол за яа тэгээд зүг гэж барыг хүн алхаад явж байхад тэгэж бодсон байхгүй. Тэгтэл яг ингээ киноны төгсгөлд яг юу үнэн байсан бэ гэхээр тэр хүн бол одоо би ийм одоо амьдралынхаа жолоог би өөрөө атгах чадна. Би хэрвээ одоо ийм ой санамж маань богинохан ч гэсэн би чадна гэд тэгээд өөртөө ийм хуурамч дурсамжуудыг үүсгэсэн, буруу зүйлд итгэсэн байсан байхгүй. Тэгээд өөр бус хүмүүсийн гарт нь ингээд ороод шал буруу хүмүүсийг алдаг ч юм уу. Өө яанаас то энэ анханасаа шал буруу юм байсан биш тэгээд би ч баг ихэндээ өөгшүүлээд яад одоо эхнэрийн хороосон бол амиг амир гэсэн чинь эхнэрийн ч хороогоогүй болч таарсан. Тэгэхээр чин бид нэр өөрсдөө айгүй юм ой санамжиндаа хүртэл итгэхээргүй тэгээ юу үнэн бэ юу буруу вэ гэдэг дээр бас айгүй анхаарах хэрэгтэй байна гэж байна. Тийм. Ер нь бол хонгороо дурсамж бодит биш шүү дээ. Бид нар нөгөө сургалтуудаар мэддэг те. Эхлээл бид нар ингээл нөгөө эцэг эхийнхээ одоо биднэрт хийжсэн зүйлс гэдэг юм уу баг насаа дурсахаар дандаа л ийм сөрөг юмнууд орж ирээд байдаг те. Сургалт дуусгын алдад тэр зүйлс чинь арай өөр байсан байлээ. Яг ч бас тэгээгүй юм байлээ гэдэг ч юм уу. Ингээд бидний дурсамж бас ингээд өөрчлөгддөг те. Одоо яг бид хоёрын одоо хамтын туршлага гэх юм бол ер нь бол ерөнхийд нь ингэж хэлэх юм бол дурсамж гэдэг зүйл дандаа бидний сэтгэл хөдлөлийн өнгөөр будагдсан байдаг. Хэрвээ бид нар гомдсон байвал тэрийг өөрөөр дурсна. Баярлсан бол өөрөөр дурсна. Яг нэг зүйлийг штэ тий. За тэгээд цагийн ирэхээр бас энэ дурсамж өөрчлөгддөг. Цаг явах тусам одоо бид нар магадгүй 10 жилийн дараа 20 50 жилийн дараа тэдгээр зүйлсийг дурсахад шал өөр болно. Гэтэл чин тэр үйл явдал бол өөрчлөгдөөгүй л байж таараа штэ тий. За одоо эцэг хүүхэд хоёр ч юм уу ээж хүүхэд хоёр эхнэр нөхөр нэг газар байсан хүмүүс яг нэг үйл явдлыг өөр өөрөөр ярьдаг те хинэн ч худлаа яриаггүй яг тэр хүмүүс өөр өөрийнхөө л үнэнг яг өөрийнхөө ой санамжинд бичиж авч үлдсэн тэр бичлэгээл ярьж байгаа шүү дээ. Тэгээд энэнд чинь бидний нөгөө нэг тэр тухайн зүйл ийм байгаасаа гэсэн шунал ч юм уу эсвэл одоо намайг тэгсэн ингэсэн гэдэг тэр нэг гомдол үзэн ядал байдаг ч юм уу те янз бүрийн шалтгаантай тэр мэдрэмжүүдийн нөлөөгөөр чинь нөгөө тэр дурсамж гэдэг байгаа энэ одоо юу гэдгийг энэ цогц чинь бүрлдэж байгаа байхгүй энэ чинь ганцхан зүйл биш дотроо маш олон ийм бичил зүйлсээс ингээд бүтцэн байгаа. Тэгээд энэ дурсамжийн байрладаг хэсгийг ингээд үзэхээр одоо тэр нейробиологчдын хэлж байгаагаар бол бидний тэр нөгөө фантаз байдаг уран сэтгэмж байдаг газар одоо яг нэг тэр дурсамж маань байрладаг байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тэр дурсамж бол байнга хувьсч өөрчлөгдөж идэг байгаа юм. Тэгэхээр бид нар за би өөр дээр жишээлбэл хонгороо одоо урд нь бол би өөрийгөө айгүй ийм ой санамж сайтай одоо хурц ухаантай би ингэж л санаж байгаа бол энэ бол туйлын үнэ гэж боддог байсан. Харин одоо яг сэтгэл зүйн ачаар сэтгэл зүйн шинжилгээ ухааны ачаар одоо сүүлийн 10-аад жил бол миний юм одоо яг дадад санагдаж байгаа ч гэсэн энэ бас тийм биш байж магадгүй гэж хаяа ч гэсэн бас нэг бодоод идэг болсон. Одоо үргэлж биш ээ. Бас заримдаа нөгөө муухарлах үедээ бас муухарлцлаа. Би тийг санаж байгаа юм чи үнэн гээл бас тий. Гэхдээ бас нэг хаяа ч гэсэн хөө юу илээ гэд нэг жолоогоо татах гэдэг болсон тий. Би тэгээд тэр Memento гэдэг кинон дээр тэр гол дүрийн хүн дээр юун дээр айгүй харамссан гэхээр тэр хүн ингээд өөрөө гэмтэлтэй одоо ямар нэг одоо ой санамжаа алдагталтай ийм ч гэсэн өөртөө бүр ингээд бүр хүчээр итгүүлээд би өөртөө амьдралынхаа жолоог хатах нь би бол маш эмхцэгцтэй
штэ. Над чиг ийм гэмтэлтэй хүмүүс бол ерөөсөө амьдралаа ингэ зохицуулж чаддгүй. Харин би бол сануулга бичээл би ингээд л ер нь зохицуулдаг. Би бол маш эмгцэгцтэйгээд миний нөгөө анх ойлгож ирсэн нөгөө өшөө авахт нь бол яг гол зорилго нь бас яг гол сэтэл нь биш. Би баг ийм одоо амьдралынхаа гол одоо жолоог би өөрөө атгах чаддаг хүн гэсэн тэрэндээ ингэж бүр айгу хит үнэмшсэн байсан. Тэрийг бас өөртөө батлахыг оролдож байгаа байх нөгөө ер нь бол хийгээд байгаа тэр нэг далд сэтэл нь тий одоо би бас болчоогүй би бас одоо амьдрч чадна цаашдаа ч чадна гэдгээ бас батлах гэсэн тэр нэг гүн сэтэл гэх юм уу. Тийм өөртөө ингэж батлах гэснээс болоод маш олон буруу зүйлсийг ингэж хийгээд тэгээд буруу зүйлээ хийж байгаагаа мэдж байгаа мөртлөө би бол энийг шудрах гэсний төлөө хийж байгаа гэд бас өөртөө ингэ зөвтгөл өгч байгаа байхгүй. Тэгээ би бүр хэд хоног бодож жоохон харамсаад тэгээд яавал зүгээр юм бол гэж бодож байгаад энэ нөгөө нэг би үгүй гэдэг нөгөө боддын шашны тийм юу нэг ойлголт байдаг те. Би бол ийм хүн гэл ингээд чичрээл одоо өөртөө ингээд батлах гад байхгүй орно. Ингээд яг өөрийгөө одоо би ийм одоо гэмтэлтэй санджаалтагтай ийм хүн байна. Энэ дээрээ би одоо баг гэдгээ эхлээд одоо хүлээн зөвшөөрсөн бол тэр олон үйлдэлүүдийг хийхгүй бас байхаас юм болоо даа л гэж сүлд нь би тэгэж утсан. Тэгээд танаас би нөгөө буддын шашны би үгэн талаар бидэнд жоохон ярьж өгөөч гэж хүсэж байна. За яста намайг айгүй мундаг гэж бодсон тий хонгороо. За тэгэхээр зэрэг нөгөө за би бол яг өөрийгөө бурхны сургаал одоо сонирхож эхэлж байгаа гэж хэлнэ. Яг одоо бурхны шашинтай л гэж хэлэх байх л та. Гэхдээ одоо чи нөгөө гисэр сүмийн урталт одоо битүү хийдийн хойдолт нөгөө бурхан багшийн хэлсэн нэг үгийг айгүй томоор бичсэн. За миний мэдхийн баг 20 жил байж байгаа хаа. Нүглийг хорж буйныг үлддэг те. Тэгээ сэтгэлээ огоот номготгвол шашин гэдэг чинь тэрэ гэж бичсэн маа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ тодорхойлолтоор үзэх юм бол би яавч бурхны шашинтай биш байгаа даа байхгүй. Би одоо нүглийг тэгж хорж гин үү? Би үнэхээр тэгж буйныг үлдэж гин үү? За би үнэхээр сэтгэлээ номготгож одоо ганцхан тэр сэтгэлээ номготгох гэдгийг аваад үнэхээр сэтгэлээ номготгож байгаа юу гэд үзэх юм бол би одоо бурхны шашинтай биш болж таарах гэдэг. Гэхдээ одоо аль одоо үзлийг гэх юм аль сургаалыг үнэн гэж баримталдаг вэ гэвэл одоо яалтчгүй бурхан багшихыг болохоор итгэж байгаа болохоор одоо бурхны шашинтай гэж л одоо тэр англи руу л орж явчихвал бах л да тий. Гэхдээ яг жинхэнэ утгаараа яг дотоодын шашинтан гэж хэлэх гэхээр одоо үнэхээр хэцүү байдаг. За тэрэн дотроо одоо бүр бие үгүүн талаар ярина гэдэг бол бүр өстой айгүй өндөр түвшин хонгороо. За тэгээд хүн ер нь ямар шашинтай байна гэдэг нь бол одоо тэр хүн аль сүмд очиж мөрөгж гин гэдэг хаягаас юусоо болохгүй шүү дээ тий. Ер нь бол энэ хүн номын санд очдог. За энэ хүн болвол за бүр янхны газар очдог гэж хэлэхэд энэ бол ерөөсөө тодорхойлт биш. Тэр хүний талаар юу ч хэлэхгүй. Тэр тухайн үйлийг хийж байгаа тэр уг сэтгэл хамгийн гол ахгүй. Одоо тэр нөгөө сэтгэлээ номготгож гин үү л гэдэг одоо хамгийн гол нь байгаад энэ л та тий. За тэгээд би бол урд нь хүний их үгэнд их ач холбогдол өгдөг байлаа. Тэр хүн юу ярьж байна? Одоо үгээр нь тэр хүнийг тодорхойлдог. За сүүлдээ бол одоо за үг бол хүнийг ерөөсөө илэрхийлэхгүй юм байна. Тэр хүний үйлдэл айгүй чухал юм байна гэж боддог болсон. Одоо тэгж дүгндэг байсан. Сүүл рүүгээ бол одоо тэр хүний үйлдэлч ер нь хүнийг тодорхойлохгүй байгаа байхгүй юу тий. Тэр үйлдэлийг тухайн хүн яг ямар сэтлэр хийж байна. Ямар сэтлэр номын сан очиж ном одоо хийж байна. За бүр одоо гандантч байт юм уу. Бүр том номын санг ярил л та тий. Бүр том номын дээдийн номыг ярил л та. Ямар сэтлэр хийж байна. Эсвэл ямар сэтлэр одоо тэр түрүүний хэлсэн одоо тэр юу гэдэг чинь тий яхны газар ч юм очиж байна гэдгийг тухайн хүнээс өөр хэн ч мэдэхгүй. Тэр хүний үгч хэлэхгүй, үйлдэлчлэхгүй ганцхан тэр хүний сэтгэл одоо хэлнэ тий. Гэтэл тэр хүний сэтгэлийг өөрөөс нь өөр хэн ч мэдэхгүй шүү дээ тий. Тэгтэл чинь бид нэр ингээ бусад хүмүүсийг хараад одоо тодорхойлно гэдэг бол ерөөсөө биш л байгаа дээ шүү дээ тий. Тэгээд энэ бие үгүй гэдэг чинь бол одоо нөгөө алдартай хоосон чанар чинь шүү дээ тий хонгороо. Гэтэл чинь одоо яг хэвдээ тэр өөрийн мөн чанараас бүтээгүй гэдгийг л одоо ойлгоход гэгээр л одоо энэ бол хоосон чанарыг онжина гэж хэлдэг тий. Сонсоход айгүй амархан. Тэр одоо өөрийн мөн чанараас бүтээгүй гэдгийг л одоо бид нар яг үнэн утгаар нь ингээд бүр ойлгоод одоо илт орно гэдэг шүү дээ. Бүр яг ийм юм аа гэдэл ингээд нөгөө алган дээр тавьсан юм шиг ингээд л ухаарахад одоо
гэгэрнэ гэдэг юм байлээ. Гэтэл чин одоо 20 30 жил номыг үзэж байгаа. За бүр бүх насаараа 60 70 жил одоо бараг л одоо сүмд төрөөд сүмд өнгөрч байгаа хүмүүс хүртэл энэ хоосон чанарыг чинь ончихгүй л байна шүү дээ. Би үгүйг одоо ончихгүй л байна. Тэрний талаар одоо бүгдээрээ ном айлддаг болчихгүй л байна. Тэгэхээр зэрэг энэ бол хүн болгоны ярих зүйл биш. Одоо бүр тэр байтугай одоо мань мичиг ингээд хэдхэн ном үзсэн, уншсан. Одоо тэрэндээ хэдхэн одоо өдөр сарыг зарцуулсан. За хамгийн гол нь тэр мэдээлэлээ бясалгахад одоо бараг мэдгүй одоо хэдхэн минут зарцуулсан ийм хүмүүс одоо тэрний талаар ярина одоо бүр ингээд одоо юу гэдэг чинь те бусдад мэдээлэл хүрэх маягаар номлох маягаар ярина гэдэг бол өстой баг байж бошгүй зүйл те. За миний бүтээл одоо хоосон чанарыг илэрхийлсэн. За миний бүтээлийн гол санаа нь хоосон чанар энэ ярьжсэн хүмүүсийг би мэднэ. Одоо тийм бүтээлчд, зохиолчд одоо юу гэдгийг олонний танил тийм хүмүүсийг мэднэ. Тэрийг одоо ишлээд л одоо энэ хүн болвол ингээл хоосон чанарын агуулгаар энийг бүтээж, хоосон чанарын сэдвэр энтергээл багтаж байгаа энэ хүмүүсийг бас би одоо таарж л явлаа тий. Тэгэхээр зэрэг урлагт бол яг тэгдэг шүү дээ тий. Гоо сайхны хэмжүүр бол юг гой сайхан гэх вэ гэдэг хэмжүүр бол хүн болгонд өөр гэж ярьдаг тий. Энэ хоосон чанарын тухай үзэл онол би үгэн үзэл онол бол одоо хүн болгонд өөр байдаг юм хүн болгон энийг өөрөөхөөр онно гэсэн зүйл бол байхгүй. Энэ бол маш тодорхой ухаан, маш тодорхой тодорхойлцтой ийм зүйл тий. За би битгий хэл миний багш нар хоосон чанарыг ярьдаггүй шүү дээ хонгороо. Тэгээд багш нарын маань ярьж байгаа зүйл бол хамгийн эхлээд бодитгэлийг л олох хэрэгтэй гэж ярьдаг. Одоо бүх юм эренбтэй байх гэдэг нь шүү дээ тий. Тэгээ бодитгэлээсээ өмнө хамгийн эхлээд итгэлийг олох. Одоо тэр би нөгөө ярианыхаа ихэнд хэлжсэн шүү дээ хонгороо нөгөө сэтгэл зүйн одоо элдв тэр нэг измүүд байдаг юм уу, сүртэй нэршлүүд байдаг юм уу? Хүн хууртахад айгүй амархан байхгүй тий. Би одоо ингэ сонссон юм өөрөө жоохон уран яруу ярих маягаар ингэ чимэглээд ярихад амархан. Гэхдээ тэгж болтгүй зүйлс бас байна тий. Чи өөрөө эмч хүн сэтгэл зүй сонирхдаг хүмүүс мэдчихэж байгаа шүү дээ. Одоо сэтгцэн ямар нэгэн сэтгэл зүйн ч юм уу тий нэг эмгэг шинжээг олоод нэрлээд тэгэл нэг хүн одоо олсон хүнийх нэрээр нэрлдэг ч юм уу. Тэрэн дээр нь одоо тэр олж нээсэн түүхийн нэг хүн судлаад зөвхөн тэр нэршилтээр нь одоо хэдэн 100 мянган хуудас эрдэм шинжилгээний ажил бичигдээл. За энэ нь бол яг буруу аргагүй тий. Гэхдээ тэнд хий их байдаг тийм үү? Ус их байдаг. Яг одоо судалгааны ажил тодорхой хэмжээгээр үр дүн өгдөг мэдээж хэрэг байгаа л бах тийм үү? Гэхдээ би үгүй яагаад ярихгүй байгаагаа би нөө сэтгэл зүй дээр ингэж нөгөө жишээ авч ярьж штэ тий. Тэгэхээр чин зэрэг хэрвээ одоо энэ сэтгэл зүй гэдэг юм чин тий хамгийн наазах нь одоо хамгийн баг анхан шатанда бидний хамгийн их өвддөг өвчлөдөг энэ зүйл бол сэтгэл зүйн тоглоом шүү дээ тий. Бид нар бүгдээрээ толгой дараалан сэтгэл зүйн тоглоом тоглодог. Бүгдээрээ өөрөө тэрнийхээ өвчтөн нь болдог. Тоглож байгаагаа өөрөө мэддэггүй. Тэгээд өөрөө бас хин нэгэн үний сэтгэл зүйн тоглоомын одоо утсан хөвгөлтэй юм уу хохирогч болоод эсвэл одоо хин манипуляторын одоо үйл ажиллагааны золиос болоод ингээл явж байдаг. Тэгэхээр зэрэг хэрвээ одоо энэ сэтгэл зүй гэж юм чи одоо хамгийн анхан шаттай энэ ийм юм байдаг юм гэдгийг хүмүүст хэлж өгдөг. За одоо танихт нь гарахт нь хэрвээ хүмүүст ингээд тусалдгүй юм бол тэрнээс дээшх шатуудад ер нь ямар утга байна те. Тэр одоо айхтар гүн гүнзгий зүйлсийг яриад айх нэр томьёо эсмүүдийг гаргаж ирээд яах вэ гэж би боддог. Тэгээд энэ өвчнөтэйгөө хамгийн анхан шатны одоо тэр сэтгэл зүйн тоглоом тоглодог энэ өвчнөтэйгөө бид нэр дээшлээд яах вэ гэж боддог. Одоо бүр амар мундаг өөрснөө сэтгэл зүйч болоод эрдэмтэн болоод доктор профессор болоод яах билээ дээ тий. Тэгэхээр хамгийн анхан шатнаас эхлээд бид нар маш бодтой эренбтэй байх хэрэгтэй л гэж би хэлэх гээд байхгүй юу тий. Хамгийн одоо наад захынхаа өвчнийг эмчлээд одоо бүдүүн хэлбэрийн өвчнүүдэд эмчлээд за өвчин гэж хэлэхээр зэрэг хүмүүс маань бүр сэтгцийн өвчин гэж бодчих вэ тий. Одоо өвдөлт, сэтгэлийн хүндүүр, эмзэглэл гэж хэлээ та тий. Тэднийгээ эмчилчээж бүр нарийн түвшний юмнууд руугаа орохгүй болвол шууд лаймер гүн гүнзгий бүр тэр нэг нарийн түвшний юм руу хариалгаад бид нар бас алдаа гарна тий. Яг энэ шиг бид нар хамгийн түрүүнд одоо тэр энэ хоосон чанар гэж юм чинь биднэрт номлоод байгаа тэр бурхан гэдэг чинь юу юм? Яагаад би бурханд итгэх ёстой юм тий? Яагаад энэ хамгийн зөв зам мөр юм гэдэг итгэлээ эхэлж олоод тэгээд дараа нь ер нь би яах гэж хоосон чанарыг олох гээд байгаа. Зүгээр л одоо амар мундаг болох гээд байгаа юм уу? Зүгээр л одоо ганцаараа гитлээд л ингэх гээд байгаа юм уу
гэдгийг ойлгохоор бид нар чинь зайлшгүй бодис сэтгэлийн талаар ярих хэрэгтэй болно тий. Тэгээд дараа нь тэр хоосон чанар би үгүй одоо чухам юу байдгийг тэр улам нарийн гүнзгий тэр дээд түвшний юмнуудаа ярих хэрэгтэй л дээ. Гэхдээ хонгороо чамайг энэ асуултыг тавьсанд би баярлж байна. Энд чинь бусад хүмүүс ч гэсэн нэлээд олон юм бодуулна. Би ч гэсэн яг л ийм байсан. Одоо ч ийм байгаа ш та хонгороо би чамаас болоод салхмын л урд явж байгаа ах. Тэгээд би ч гэсэн л анх ингээд нөгөө нэг багш нарыгаа шууд давхиж очиод одоо ингээд амар лаглаг юм яриад те. Одоо тарны ном ч юм уу те би одоо хөшрөөд н одоо би өөртөө амжихгүй болохгүй ч гинөө одоо би тэр ярьжсэн зүйлсээ бодохоор ингээд баг ингээд одоо ч гэсэн баг миний нүүр ингээд халуун өргөж байгаа байхгүй юу. Тэгтээ эхлээд бид нэр тэгж ярьж эхэлж байж л энэ ч арай биш юм байна, болоогүй юм байна, дараа нь энэ юм байна гэж мэдэж авдаг. Тэрнээс биш шууд л одоо бид нар ингээд айгуу зүг байна гэж уулаасаа байхгүй шүү дээ тий. Ингэж асууж агаад би айгуух баярлж байна. Хонгороо ийм ч учраас би чамд айгуух баярлдаг одоо урд нь зүүн тавьжээс асуултууд ч юм уу. Яагаад гэвэл олон хүмүүс асуудаггүй. Одоо янз бүрийн шалтгаанаар асуухгүй байгаа шүү дээ. За би ингээ асуухаар зэрэг төвөг одоо яах юм бус төвөг удаад яах юм гэдэг сэтэл байна. Эсвэл за би айгуу тэнийг юм асуучвал хүмүүс намайг юу гэж бодох юм ч гэдэг юм уу. Намайг одоо ийм юм мэдхгүй байхдаа яад юм гэж хэлэх вэ. Энийг одоо хаа нэгэн газар ярьцныг би олоогүй, уншаагүй байх вэ гэдэг болгоомжлолч байдаг юм уу те. Янз бүрийн сэтлүүд байгаа. Гэхдээ бид нар асууж л байх хэрэгтэй. Одоо би бол намайг манай нэг багш тэгтий нэг бол лавладаш нойта хамуу гэж тэгдэгчээс ингээл айгүй их юм асуун, заримдаа асууснаа мартаа дахин асуун, нөгөө хилээд тахт нь ойлгохгүй ахин асуун. Тэгээд багш маань айгүй их дургуцаад чи над дээр бити яхаж ир гар явж гэдэг юм уу те. Одоо нөгөө зарим багш нар хатуу штэ би бас нөгөө орд нь хэлчихлээсэн баг те. Өөрийгөө олвол чухам айгүй мундаг л гэж бодож байгаа шүү дээ тий. Би чинь чухам стаа нэрэ тийм чимний доктор билээ. Ийм ч стаа нэрэ гоод сэтгүүлийг гаргаж ирсэн билээ. Би чинь чухам одоо стаа нэрэ ингэж хэлүүлэхдээ туллаа гэж уйлал явж ирсэн үе байна. Гэтэл одоо ингэж бодоход миний хэн байх юусаа хамаагүй тий. Тэр хүн багш маань намайг ахиж үтээ ирээрээ гар зайл яв гэсэн ч гэсэн тэгэл дахиж ороод одоо намайг юу ч гэж хэлсэн хамаагүй. Тэр үед тэнд байгаа бүх хүмүүс ингээл над руу харж байгаа шүү дээ тий. Одоо би ерөөсөө ТV юм санаа зовхоо болсон. Тэрэндээ би бас айгүйх баярлж байгаа. Энэ бол би ч одоо өстой нөгөө нэрлэхүүгийн мастер байлаа шүү дээ тий. Чухам нэрээ хичээсэн. Чухмал одоо өстой амнаас алт унгахыг л боддог шахуу байла. Одоо бол хэрвээ тэр хүнээс авах гэж байгаа мэдээлэл хэрвээ надад хэрэгтэй л бол одоо тэгэл өстой хөөгдөл тугтаал зүгдэн шүү дээ. Тий. Тэгээд бид нар өөрсдөө би бол ийм хүн гэж нэг өөрөө төсөөл бодцоод тэрэндээ бас өөртөө айгүй итгэхийг хүсдэг. Тэгээ баг өөрийгөө ингэж баг ховсдож итгүүлдэг. Тэгээ тэрнээсээ болоод ингээд өөрсдөө ингээ буруу зүйл рүү ингээд хөтлөөд байгаа юм болов уу гэд яг энэ саяны ярьсан кинон дээр бас би тэрийг ингэж анзаарсан. Сүүлд нь бодсноо тэр амьдралын утга учир миний амьдралын утга учир бол энэ гэд нэг юм тохиочин довшоо авах гэд. Тэгээд тэрнийхээ доор ингээд ерөөсөө л амьдралаа ингэж үрдэг. Тэг ингээ бодохоор ингээл бүхэл амьдралаа тэрний төлөө одоо амьдралынхаа цаг мөч 20 минут бүрийг ингээд тэрний төлөө одоо зориулсан гэхэд ингээ эргээд харахаар яг үүндээ эн чинь бараг л нөгөө зүхтаалт тий бараг л цаг алалт байсан юм шиг санагдсан. Тэгээ бид нар ч нөгөө нэг сэтгэл зүйн тоглоомыг хамгийн гол нь өөрсөндөө хийгээд байгаа шүү дээ. Бид нар гаднаас хүн тоглоод байгаа ш бид нар өөрөө өөрсөндөө буруу зүйлийг итгүүлээд тэгээд өөрөө ингээд юм хийгээд байдаг юм байна гэж би сүүлд нь анзаарсан. Тэгэд энийг нөгөө хонгороо барихад айгүй хэцүү те. Тэгээд нөгөө гол нь сэтгэл зүйн тоглоом гэдэг чинь нөгөө бидний мэддэггүй тоглодог зүйл байгаад байна шүү. Хэрвээ мэдээд тоглол манипуляц болно. Бид нар бол манипуляцыг зориуд ингэж мэдэж хийдэг те. За гэл одоо нөхөртөөгөө хүүхдтэйгээ ер нь бүгднтэй нь хийж ааш манипуляц. Сэтгэл зүйн тоглоомыг бид нар огт мэддэггүй хийдэг болохоор аюултай. Тэгээд яг одоо бид нар та байвал галыг тань гэдэг шиг одоо тэр нэг үр дагавар шинж тэмдгээс нь улбаалаад би чинь сэтгэл зүйн тоглоом тоглолцлоо штэ гэж өөрснийгөө бариад байгаа тий. Тэгээд анзаарах юм бол ер нь л за секунд тутамд гэж хэлэхэд хайшийн улаас бид нар секундийнхээ сэтгэл хөдлөлийг барьж авч чадахчгүй тий. Минут тутамд баг бид нар сэтгэл зүйн тоглоом тоглож гоод л байдаг тий. Тэгэд цаг аллын хувьд ярихад за би саяхан ингээд охиндоо нөгөө хов чив ямар аюултай болохыг одоо ингээд нөгөө тайлбарлах гээд оролдлоо. За тэгээд би охиноосоо ингээд асууж байгаа байхгүй. За одоо ингээд манай дүүрэгтч байдаг юм уу те. За шинэ номын сан нэгдлээ ч гэдэг юм уу. За эсвэл одоо дэлхийд нэг хүн гэгэржээ. За нэг хүн одоо энэ тойргоос гарчээ гэдэг ийм мэдээ ингээд гарлаа.
Эсвэл одоо нэг нь одоо тийм нэг олонний танил охинч байдаг юм уу те. Тэр охины талаар айгүй тийм интим мэдээлэл хоёр ингээд байвал одоо чиний үеийнхэн энэ хоёр мэдээллийн алийг нь илүү сонирхох вэ гэсэн чинь охин маань яг уу хэлжлээ л да тий. Хоёрдугаархын ер нь одоо хүүхдүүд илүү их сонирхноо. Би ч гэсэн гэд одоо яг охин маань хэлж дээ тий. Тэгэд энийг анзаарж байгаа чинь айгүй сайн байна. Одоо бол эн чинь л хангалттай гэд би хэлж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол өөрснийгөө айгүй сайн үлгэрж яаж хүмүүжлэлтэй, соёлтой гэдэл боддог тий. Тэгэхээр бидний тэр бодол бол нэг хэрэг яг үйлдэл дээрээ би яг юунд дуртай байна вэ гэдэг бол бидний жинхэнэ л яг үзүүлэлт байх гэдэг. Тэгэхээр энэ үзүүлэлтээ ингээд өөрөө анзаараад би жишээлбэл энэ мэдээлэлт нь илүү одоо миний хорхоо илүү хүрээд байна. Одоо ухамсаргүйгээр гэсэн үг шүү дээ. Бид нар ухамсараар өөрийгөө дайчлаад хөөе тэр хоёрдугаар мэдээллийг бити унш хөөе алуу чи тэр нэгдүгээр мэдээллийг уншаатгаач бодоотгооч гэдээ бид нар ухамсараар өөрийгөө удирдах болно. Гэтэл ч ухамсар чинь бидний нөгөө 10% тий цаана байгаа нөгөө лут 90% чинь болохоор өөрөө ирэхгүй хоёрдугаар мэдээлэл рүү ингээд бүр унтаарч исэн бол нүдэн сэргээд ингээд юу гинэ хаана хинтэй гэл ингээд босоод ирж штэ тий. Тэгэхээр зэрэг энийг анзаарч ивэл ийм юмд би ингээд жоохон дуршилтай байгаад нь штэ гэдгээ анзаарч хүлээн зөвшөөрнө гэдэг чинь л одоо бас нэг ахиц амжилт байх гэдэг шүү. Тэгээд энэ бол бидний буруу биш. Би охинтой хэлсэн энэ бол чиний буруу биш ээ. Улаасаа чи энийг одоо бүр сая тэр бүмжил одоо бид нар ингээд үеэс үед дэц удам ухсаа ерөөсө хүн төрлөختөн бүгдээрээ энийг хийж ирсэн. Одоо энэ ертөнцийн уур амьсгал одоо бидний амьдарж байгаа энэ энерги ийм л байгаа. Одоо энүүгээр хөдөлж явж байгаа. Одоо бидний ярьж байгаа зүйлийн бараг л задаал гэвэл үнэхээр баг тоодоо ер нь бол бодтой бай гэвэл бараг л иршүүдээ тий. Ер нь бараг тэр 90%-ийг дандаа бусдын талаарх яриа эзэлдэг. За тэгээ бусдын талаар ярихдаа бид нар магтаж, үнэн голоосоо тэдний аз жаргалд даган баясаж, сайн сайхныг ярьж гинүү гэвэл харамсалтай нь үгүй шүү дээ. Дандаа л бид нар хов живийн шин чанартай, бусдын мууд дурлсан, хоргийг нуудалсан, тэднийг айлгах, ичээх эсвэл одоо тэр муудан даган баяссан ч байдаг юм. Эсвэл атаархсан, сэтлэр нэвтсэн тий. Одоо нөгөө зарим нь бол нөгөө магтан матна гэдэг шиг магтаж байгаа юм шиг мөртлөө цаагаараа бас эвгүй сэтэлтэй л юмнууд ярьж байдаг тий. Одоо 90% ингээ бусдын талаар болчлоо. Одоо үлдсэн 10% нь өөрийнхөө талаар болох гэж байна гэсэн үг тийм үү. За тэгээд өөрийнхөө бид нар зориг одоо өөрийнхөө яг амьдралын зам мөрийн талаар үнэхээр нухацтай тийм яриа ярьж гин үгүй бас үгүй тий. Эсвэл өөрийгөө одоо учиргүй зовлонтой юм шиг ярина тий. Өөрийнхөө дандаа зовлон ярина. Энэ орчлон хорвоод би л ганцаараа зовоод байгаа юм шиг ярина тий. Эсвэл би энэ орчлонгийн ганц баатар юм шиг ярина тий. Энэ хорвоог би хөдөлгөөд байгаа юм шиг, энэ гэр бүлийг би авч яваад байгаа юм шиг ярьчих гайд л байдаг тий. Өнөөдрийн чи битэрийн яриач гэсэн хонгороо. Хэрвээ одоо битэрийн энэ ярианы сэтэл маань чиний хувьд, миний хувьд одоо үнэн голоосоо үннийг мэдхиймсэн. Тэ би нэг зүйлийг ингэж үннээр олоод мэдчихиймсэн. Эсвэл яг энэ зүйлийг би үннээр бусдад хэлхиймсэн гэсэн сэтэл байхгүй бол бас л нөгөө дэмэж чалчаа яриа болно шүү дээ. Тэ хинт ч тусгүй, чи битэрт ч тусгүй ийм л юм болох гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг аливаа ярианы сэдв бол ерөөсөө гол биш. Бид хоёр одоо чухам одоо тэр хоосон чанарын тухай ч юм уу бурхны талаар ярьсан ч гэсэн хэрвээ бидний сэдв яг үнэн голын сэдв үнэн ариун биш л бол дэмэж чалчаа яриа бол болох гэдэг байхгүй юу. Тэгэхээр зэрэг туйлын хэцүү байгаад байна те нөгөө агшин тутмынхаа сэрүүлгийг тавиал өөртөө хөөе алив хөөе амглал гэхгүй болвол нэг мэтгэд жолоо нь алдуурчихсан л эсвэл би рүүгээ явал эсвэл нөгөө би зовлонтой руугаал ингэх гэдэг байгаа байхгүй юу. Худлаа ярихгүй байх, магтан матахгүй байх. За үннийг ярьж байгаа ч гэсэн тэр үнийн яриа маань бусдыг зовоох гэсэн, эвгүй байдалд оруулах гэсэн, хоргийг уудлах гэсэн сэтгэлгүй байх. Марваа хэлбэрээр бусдын амьдралыг сонирхгүй байх гэдэг бол биднээс асар их төвчээр шаарддаг зүйл. Ерөөсөө бидний цагийг асар их алдаг зүйл байгаад байгаа байхгүй юу? Юунд хамгийн хорхоо хүрч байна? Юунд хамгийн хаазгаа хөдөлж байна? Юунд айгүйх дуршилтай байна те? Энэ асар чухал байгаа юм. Өнөөдөр бид нар юунд дуршилтай байгаагаасаа одоо урд төрөлдөө юу хийж явж байснаа харж болно. Юунд их дуршилтай хийж байгаагаа маань ирээдүйд би яг л тэр зүйлээ үргэлжлүүлнэ гэдэг санаа байгаад байгаа байхгүй юу? Бид нар аягүй дуртай тэр зүйлээ л хөгжүүлээл хурцлаал ингэ явдаг шүү дээ. Тэр зүйл сайн байна уу муу байна уу? Юусаа хамаагүй. Юунд л дуртай байна тэр зүйл гэсэн үг байхгүй юу? Би урд наснда хэн байсан бэ? Дараа төрөлдөө хэн болох вэ гэж асуух ерөөсөө хэрэггүй гэдэг шүү дээ, тий. Одоо яг одоо юунд дуртай байгаагаа юунаас одоо үнэхэрийн тэр нэг таашаал ханал гээд байгаа зүйлийг авдаг юм байна.
Тэрийгэл одоо хар гэж хэлээд байгаа. За одоо урт хойд төрөлд итгэдэггүй хүн байж болно. За тэгвэл тэр хүмүүст одоо сэтгэл зүйн үүднээс юу гэж хэлэх үү гэвэл чи юуг айгүйх туршилтаа хийж ийн тэнд маш хүчтэй энерги одоо ялгарна тийм үү? Ийм урсгал хүчтэй явагдана. Тэгэхээр зэрэг тэр зүйлийг одоо бидний гэр бүлийн дотны хүн хүүхэд хараагүй байсан ч гэсэн одоо би надаас нөгөө энерги ингэж цацарч байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг миний тэр энерги өнөө түрүүний битээр яриадсан гэр бүлийн мэдээллийн хавтгаад одоо ингээд мэдээлэл болоод бичих. За нөгөө удмын чинь мэдээллийн хавтгаад одоо ингээд байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр хүүхдүүд маань тэр энергиэр сэтгэлийн бие одоо ментал бие тэр энергиэр хооллоно гэсэн үг байна. За жишээлх юм бол одоо жоохон бэлгийн гаж дуршилтай хүүхэд байж болно тийм үү. За тэгсэн чинь нөгөө хүүхдийн эцэгх нь бид нар хизээч юм хийж байгаагүй. Бид нар одоо гэр бүлээсээ гадуур ямар ч харилцаагүй одоо бид нар чинь чухам үнэн ариун явдалтай гэж батлаад одоо нэмэргүй байхгүй. Улаасаа тэр үгээр биш одоо яг одоо ургацсан тэр хүүхд дээр ингээ гараад ирлээ ш. Тэгэхээр зэрэг энэ юмны өрн ингээ байх хэрэгтэй тийм үү. Хүүхдэд тэр өгөгдөл байна шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр хүүхдийн одоо тэр өгөгдлийг тэр хүүхд чинь одоо тухайн өгөгдлөөрөө тэрний дээд зэрэг хэрэгжүүлэх эцэг заяаж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр эцэг их одоо энэс шал өөр мэдээлэлтэй байна гэж байхгүй байхгүй. Зарим зүйлийг бол асуухч хэрэггүй байдаг. Ер нь сэтгэл зүйчнэр олвол хүмүүстэй ингэж ярилцж явах та тэр хүмүүсээс яг үнэн мэдээлэл авна гэж ярилцдаггүй шүү дээ. Зүгээр тухайн ингээд мэдээлэл дундаас өөрөө ингээд дүгнэлтээр гаргаж байгаа тэр хүний хандлага байж байгаа байдал маш олон байдлаас нь тий одоо биеийн хиллэгээс хүртэл нүүрний хөдөлгөөнөөс хүртэл дүгнэлтээр гаргаад сууж байгаа. Тэгэхээр мэрэгчлэтнүүд одоо энэ сэтгэл зүйн мэрэгчлэтнүүд яагаад хүмүүсийг яриулдаг вэ гэвэл тэр мэдээллийг тухайн хүн яаж өгч чинь, яаж хандж чинь, үнэн ярьж ивэл яагаад, худлаа ярьж ивэл яагаад, энэ хүн яагаад энэ дээр худлаа ярьж чинь гэдэг дээрээс одоо оншоо гаргаж байгаа болохоос биш яг тэр хүний ярьсан мэдээлэл дээрээс биш байхгүй. Ихэнх хүн худлаа ярьдаг. Бид нар өөрснөө мэднэ. Бид нар зориуд худлаа яри. За би одоо энэ сэтгэл зүйчийг хуурч идаа ч юм уу. За би багшигаа хуурч идаа гэж биш. Уулаасаа л бидний нөгөө насан туршдаа тоглож ирсэн сэтгэл зүйн тоглоомоор үнэн байна гэдэг зүйлээ бид нар асар хол байхгүй. Одоо баг инстинктээрээ шахуу худлаа ярьдаг. За мэдээч хэрэг сэтгэл зүйчд бол шүүдгүй. Хизээч одоо зөв, буруу, сайн, муу гэхгүй шүү дээ, тий. Тэр хүн худлаа ярьж болно. Зүгээр тэр хүний худлаа яриад байгаагийн цаана ямар асуудал байна вэ гэдэг. Худлаа ярих нь буруу шүү дээ, хэрэг муу шүү дээ гэх одоо ямар нэгэн үнэлгээний зүйл бол хизээч өгөхгүй шүү дээ. Хүн мэрэгжлийнхээ хувьд тийм бодтой одоо харьцангуй үнэн гэх юм уу да, тий. Мэдээж үнэмлэхүүн үнэн оншиг бол хизээч тавих боломжгүй шүү дээ, тий. Харьцангуй үнэн оншиг л тавина. Нөгөө сэтгэл зүйч маань хитрхи одоо нөгөө хүмүүстэйгээ үйлчлүүлэгч нартайгаа гэдэг юм уу эгэл хүний сонирхлоор хандаж эхлэх юм бол ахаад нөгөө цаг алсан хэрэг бол одоо гаднаас нь харахад сэтгэл зүйн уулзалт хийгээд байгаа юм шиг нөгөө үндэ хэрэг болгоож байгаа юм шиг боловч хэрвээ тэр хүний мэрэгчлэлтний сэтгэлд үнэн голоосоо энэ хүний зовлонгийн одоо арилгахад нь би туслая гэсэн сэтэл байхгүй бол цаг алалт болох гэдэг байгаа байхгүй юу. Ерөөсөө үр дүнгээр л ярих гэдэг юм л да. Цаг гэдэг чинь бидний амьдрал шүү дээ. Тийм хонгороо амнаас. Би тэгэл нөгөө охинороо тоо бодууллаа л да. За одоо 100 жил амьдрья гэж үзье. Хэдэн сар вэ? 1200 сар. 1200 гэхээр зэрэг их чим шиг мөртлөө айгүй бага хугацаа шүү дээ. Одоо ингээл бид нар нүдэн анаал нэхэд 12 сар өнгөрчдөг те. Нэг хүнд дурлал ингээл болох хооронд чинь хэдэн сар өнгөрч байна. Хонгороо те. За 3 сар 6 сар ч байдаг юм. Эсвэл одоо нэг үзэл санаагаар өвчлөөл тэрнээсээ идэх хооронд ахаал төдий хэмжээний хугацаач байдаг юм уу те. За тэрийг ингээ өдрөөр бодохоор 36,000 өдөр байна те. Бид нар чинь хэрвээ 100 наслна гэж бодох юм бол 36,000 өдөр л амьдрах гэж байна шүү дээ. Тэгэхээр чинь 36,000 өдөр гэд бодохоор чинь зэрэг айгүй цөөхөн байгаа зү. Бид нар чинь чухам ингээл 1000 өдөр гэж дуулаад идэг боловч 36 удаа 1000 явахад л одоо ингээл байхгүй болох нь. За тэгэл нөгөө цагаар ботсон чи битээр бодоод 800 хэд гаргаж илаа. 860 хэдэн цаг. Сая цаг ч хүрэхгүй байгаа байхгүй юу? Одоо сая цаг бид нар сая цаг амьдрнаа гэвэл айгүй бага сонсогдож байгаа үстэй. Цагаар бодоход гэтэл чинь бүр сая ч хүрэхгүй байгаа байхгүй юу? Тэгээд 50 хэдэн сая минут 3 тэрбум секунд болж байгаа байхгүй юу? Одоо тэгээд бодохоор тэгэд эн чинь 100 жил шүү дээ. Гэтэл чинь 100 жилч бид нар бас наслахгүй тий. Тэгээд энийхээ бид нар талын ундаж байгаа. За нөгөө сэрүүн байгаагийнхаа талд нь эдшээ олно гэж баахан гүйлтэн. Эзнийгээ шингээн гэж баахан гүйлтэн. За боловсруулна тэгэл нөгөө бие цэвэрлэн гэж гүйлтэн.
Тэгэл одоо мэдхгүй хизээд нь нөгөө нэг яг зам мөр зориг жаргал хаа нэг нэ тий хонгороо. Тэгэхээр бид нар чинь одоо энэ амьдралынхаа тэр олдож байгаа минут болгонд л одоо бүрстэ үнэт ертөнцийг л ангиж байгаа юм шиг ингэж хандмаар байгаа байхгүй юу? Би та нарт нөгөө нэг сургалтын дээр байнга хэлдэг штэ тий бид нар эмэгтэйчүүд бид нар сэтгэл зүйн асуудалтай маш болгоомжтой хандах хэрэгтэй. Бид нар нэг ийм сэтгэлийн дотны харилцаанд ороод тэрнээсээ ингээд бүрэн гарахад 5-6 жил. Одоо тэр хүнийхээ дараа нь уулзахад сэтгэл дотор огт юу ч хөдлөхгүй болоход 5-6 жил доотлон шаардлагатай. Зарим нь бол одоо ингээд 20-30 жилээр зарцуулж штэ тэ нэг хүнийг мартахын төлөө. Ер нь одоо ингээд хоёулаа хонгороо ингээд ярьсан зүйлсээ ингээд эргээд үзэхэд бидний ер нь амьдралаа зориулж байгаа ихэнх зүйл, саяын битүүрийн ярианд дурддагдж байгаа ихэнх зүйл дими байх гэдэг байхгүй юу тий. Ер нь бол тэр дөө тэмцэл, тэр урлаг, одоо үндэстэн удам одоо юу гэдгийг энэ олон сэтгэл зүйн урсгалууд бүр хоосон чанар хүртэл тий. Хэрвээ одоо тэр хоосон чанарыг унахгүй юм бол тэрийг ярьж яах юм? Хоосон чанар гэж юм байдин гинлээ. Хоосон чанарыг онохороо тэгдин гинлээ гэд яриад яах юм бэ тийм биз дээ. Онох нь л чухал шүү дээ тий. Бид нэр одоо яг үнэхээр тэр аз жаргал гэж зүйлээ чи энэ биеэрээ идэх нь гол болохоос биш нэг жаргал гээд нэг юм зүйл байдин гинлээ гэд одоо ярих утгагүй байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг ерөөсөө бидний амьдрал гэдэг чинь яг л одоо нөгөө үйлдэл баймаар экшн яг л үйл ажиллагаа баймаар байгаа. Бидний амьдрал тэр чигээрээ л одоо дасгал сургуульд тренинг баймаар байгаа. Гураа хоёулаа одоо ингээл сансарч нисэх гэж юм бэл бодъё л доо. За тэгэл дундж байгаа 13-аас 15 жил бэлтгэгддэг гэсэн тий зөвхөн тэр сансрын нисгэж болохын тулд тэр сансрын нисгэж болох тэр босхийг давахын тулд наан битээр 20-30 жил өчнөө мундаг сурцсан энэ дэлхийн тэр 8 тэрбум хүмүүс оройд нь жагсаж явах хэрэгтэй үсттэй тий одоо эхний 10-т нь жагсаж хагаад баг ингээд сонгогдоод ороод дахиад 13-аас 15 жил бэлтгэгдэн тий тэгээд битээр бэлтгэгдэж эхэлж байгаа болвол за би чи одоо ингээд нисгээл энэ да гэл ер нь баг л ярихгүй дээ тий хонгороо нисэн тий ер нь бол нисэн цагтаа л нисэн гин тий тэрнээс биш одоо ингээд хоёр нисгч байж байгаа л нэг нь сонгогддог штэ тий хонгороо чи дээрээс одоо нэг нь сонгогдсон. За нөгөөх нь дараагийн 5 жилд ч юм уу тий. Тэгэхээр одоо нисэн цаг хүртлээр бид нар баг ярихгүй штэ тий. Тэгэхээр энэ олон яриад байгаа зүйлс бол ер нь баг л худлаа гэсэн зүйл гээд байгаа байхгүй. Тэгэд ингээд үзэхээр баг ярих хэрэггүй ч юм шиг заримдаа санагддгийн. Гэхдээ яг одоо ингээд миний лекцүүд одоо сургалтууд гэдэг юм уу. За энэ подкастаар ярьж байгаа зүйлс хэдхэн хүнд ч болтугай, ганц хоёр хүнд ч болтугай зүгээр амьдралаа нэг арай өөрөөр харах, бас нэг арай өөр зүг рүү харах ч юм уу. Одоо тэр сэтлийг л өгчээвэл болж энэ даа л гэж бодож байна шүү дээ хонгороо. За ингээд битэрий чинь яриа бас нэлээд удсан байна тий. Би яриаг чинь тасалчлаа хонгороо юм асуух гэжсэн үү? Гүг. Миний дандаа багш яг хариултаас санснаас өөр хариултаасыг өгдөг. Гэхдээ яг энэ нь яг заримдаа нөгөө ингээд өөрийнхөө бодолтой хит тавтал би ч бас асуухтаа бол ер нь л би хариулт нь баг мэдчихэж байгаа гэж бодоод өгдөг. Ингээд шал өөр хариултад ирээд миний яг нөгөө алдаатай би өөрийгөө бас айгуул өөрөөр бодсон чинь ийм бас ингээд нөгөө тал байсан байна гэд тэнцвэрийг олж байгаа юм шиг тийм санагдаллаа. Багштай хүсэлтийг манай харсан маш их баярлаа. Араас нэгчж байгаад. Чамд бас айгүй их баярлаа хонгороо. Чи бас энэ асуултуудыг тавьжээж яг чиний хүссэн хариултыг өгөөгүй ч гэсэн бас ингээд сонсож байгаа хүмүүс ч гэсэн энд одоо ингэж хариулаад тахтай яах вэ гэж бодож болно тий. Гэхдээ энэ асуултууд чинь байж ээж бас намайг энэ зүйлсийг яриулж байгаа тий. Тэгээд энэ зүйлс маань бас нэг хүний заримд нь гэрэл болж байгаа, заримд нь түлхэц болж өгж байгаа бах янз бүрийн хэлбэрээр бус хүмүүсийг өөрөөр амьдрахад л одоо сэтэлжүүлж ивэл тэгээд бид хоёрын ярианы хэрэг гарна да. Тэгээд чамд бас ингээд ийм өвөрмөц асуултуудыг асуусанд их баярлж байна. За тэгээд сонсогчдоо баярлалаа. Бийнхаа дугаараар уулзъя. Баяр та. За баярлалаа.